хамбайцхан нөө хүнд үзгэждээ. Өнөөдөр орой манай гурмсан холбоо нэвтрүүлгээр дэд бүтцийн тухай, дэд бүтцийн санхүүжилт, дэд бүтцийн бодлогын тухай ярилцахаар бид цуглараад байна. Тэгэхээр дэд бүтц гэдэг ойлголт нь бид нөгөө барилга хот байгуулалт, эрчим хүч, уул уурхай дэд бүтц, төмөр зам, автозам, агаарын зам гэдэг энэ бүх. За тэгэхээр улс бусад тэр хот байгуулалтанд орох байх. Энэ бүхний өнөөдрийн байдлыг ялангуяа санхүүжилт тал дээр нь бид ярилцахаар цуглараад байна. За энэ дотор жишээ бид одоо ингээд нэгээр нь хэлж ярил л да. Жишээ нь автозамаас одоо эхлээд ярьмаар байна. Би тань онон даргад ямар асуулт тавьмаар байна гэхээр манай Монгол улсын бүх автозам тэгээд хатуу хүчилтэй автозам энэ жил 2013 онд бараг тэрний 60-70% тэнцэгсэн энэ жил барьчтай. Тэгээ юу өөрчлөлт орчих вэ? Бидний 70-80 жил барьсан байш бүх замыг танарч одоо нэг жил дотор энэ тань тухайг ярьж өгөөш юу болсон юм? За. Баярлалаа. Монгол улс маань ер нь нийт улсын олон улсын чанартай 12700 км замтай байдаг. За үүнээс 12 оны сүүлээр 2974 км урт хатуучилтай замтай үүнээс. За энэ жил 2013 онд Хөгжлийн банк улсын төсөв гадаадын зээл тусламжийн нийт 971 тэрбум хөрөнгө оруулалтаар 3300 гаруй км зам байдлын ажил явагдсан. За үүнд бол онд амтсан, за шинээр ихэлсэн ийм ажлууд багтсан байгаа. За энэ жилийн хувьд бид нар бол 1824 км замыг дуусгалаа. За энэ хэд хэдэн шалтгаан нөлөөлсөн л дээ. За нэгтгэн бид нар бол өмнө хэрэгжүүлжсэн гэрээгийн нэлийг шинтгэсэн. Тухайн ажлын хугацаанд нь дуустал байна. Чанартай хэлгээ. За хоёрт нь санхүүжилтийг урд болгоё. За энэ тал дээр шинжилгээний засгийн газарт бол нэлээд асуудлыг шийдвэрлсэн. За нэгт санхүүжилтийг бол хугацаалт болгодог болгосон. Хоёрт гүйцэтгэгч компани талбай дээр авчирсан цемент битумын урчлах төлбөрийг 80% бас олгож ажилласан. За энэ бол гүйцэтгэгч компанид нийт ялангуяа барилгын ажлыг өгч байгаа үед бол маш хэрэгтэй байдаг. За нөгөө нэг юм нь аймаг орон нутгад ерөнхий сайдын захирамжийг өргөлсөн. Орон нутгаас илүү одоо дарамт ажил өгөхөд байдаг үсэн. За энэ нь одоо жишээ нь мэрэгжлийн яналт, байгаль орчин, эрүүл ах уу гэдээ маш олон байцаагч очиж ажиллах зогсоод өгсөн. А энэ жилийн үед бол бүх аймгийн засаг даруйд бол энэ захирамжийг хөргүүлсэн. Ажил цаад болох, ажил зогсоох энэ асуудал байхгүй. Байвал хариуцсан зам тэмдэг яам, захиалагчтай харьцаа гэсэн шийдвэрийг гаргасан. За мөн тодорхой хэмжээний барилгын ажлууд ялангуяа гадаадын зээл тусламж хөрөнгө оруулалтад эргэж байгаа олон улсын тендерээр авсан зам барилгын ажилд ихэвчлэн хятад улсын компаниуд ажиллаж байгаа. За энэ компани зээлийн гэрээнд юу гэж тусгсан байхлаа гадаадын ажил хөшийг Монгол улсад одоо татваргүй оруулна гэсэн заалт байдаг. Энэний үрэнд бас засгийн газар маань шийдвэр гаргаад ажил хөшийг бол маш яралтай шийдэж өгсөн. Хуучин бол 4, 5, 6, 7 сар хүртэл энэ зөрчлөөр явагдсан. Энэ жилийн хувьд бол 4 сар хэрэгт ажил хүчин шийдэв. Ягаад юм бүх юм ийм хурдан болчих вэ? За хурдан яга хийхгүй. Тэгэд дээр нь манай юм бас тодорхой дотроо нөлөө өөрчлөлтүүд хийхсэн. Бүтцийн хувьд графикийг нутлаад 7-7 нэгээр бүх 74 объектын графикийг баталсан. За ингээд дотроо сайд, дэд сайд, төрийн нарийн замын газрын дагуу хэмжээнд одоо 4 ажлын хэсэг гаргаад аймагуудаар 7 олон болгоо зөрж явсан. За энэ дээр 7 өдрийн графикаар шахсан хийсэн ажил өмнө гүйцэтгсэн байдал. За өмнө нь явсан ажлын хэсгийн даалгавар энэний биелэлтээр бид нар маш их шахаж ажилласан. За энэний үр дүнд бол бас Монгол компаниуд мань хийж чаддсан юм гэдэг нь энэ жил бол үзүүлсэн. За тэгэхээр за зам дээр 1 км-ийг тавьж байгаа замын өөрийн өртөг гэж ярьдаг тийм. Эсвэл наазахын хөрөнгө оруулах хэмжээ. Тэрэнд өөрчлөлт орсон уу? Тэр ер нь ямар хүн хэмжээнд байна? За 12 оны байдлаар км замын өртөг дунджаар 450 сая байсан. За шинжилгээний засгийн газарт бид нар бол замыг чанартай өрья, бас битум, цемент, арматур бол дандаа экспортоор гаднаас ордог. За энэ дээр бол бөөний үнээр нийлүүлэх ийм асуудлыг тавьсан. Гэвч инфляцийг тооцоод бид нар км замын өртгийг 530 саяд дунджаар авчихсан. За гэхдээ мэдээж Монгол улс том. Өмнөд хэсэг, хойд хэсэг, уулархаг хэсэг, талархаг, за зүүн талд бол одоо
талхахыг, баруун талдаа уулахыг маш их гол даваа гүйтэй. За энээс бол тухайн ажлын объем өөрчлөлттэй байдаг. За нийт дундаж километр өртөх нь 530 сая тавигдсан. За өн дээр мөн магадлалшгүй ажлын задлаг бид нар 4% дээр тавьсан. Гараа өрөө болгоод ажлыг тавьсан. Тэгээд одоо эн чинь бол одоо за зөндөөх зам тавьчихлаа. Сайхан баяр хүргээд манай энэ жил одоо үнэхээр бид зөндөөх зам харсан. Чанартлаа сая юу болж. Нөгөө одоо жишээ нь нойтын чинь урд чинь зам тавиад хойтны янзлаг засдаг байдаг шээ. Тэр одоо ихе гарах юм уугүй. За нэгт гэрэн дээр бид нар баталгаа засвар хугацаа 3 жил болгосон. Тухайн гүйцэтгэгч компани ажлаа дуусаа улсын хөрс төлөөлөгч өгснөөс хойш 3 жилийн хугацаанд ямар нэгэн эвдрэл гарвал өөрсдийн тэр үлдэгдэл 5% нь бид нар барьцаанд үлддэг. Энэ өрөнгөөрөө засах ёстой. За хэрв засахгүй бол бид нар гэрэн дээр тусгасан. Цаашдаа энэ айлд бол тусгай зөвшөөрлийн зөвчлөл нь 3 жил хүртэлх хугацаар төдгөлжүүлнэ. Салбарт ажиллах эрх нь асна гэсэн. Тэр за хоёрт нь мэрэгжлийн эмзүүлэх компаниг туснаа гаргачихсан. Энэ бол одоо олон улсын жишг л дээ. Захиалагч, зөвлөгч, зөвлөх хяналтын компани гүйцэтгэгчсэн хэлбэрээр. Захиалагчийн өмнөөс хяналтын компани өдөр тутмын хяналтыг тавьсан. За энэ дөр бол зургийн даалгавар дээр техникийн нөхцөл гэж гарч байгаа. Техникийн нөхцөл бол одоо гүүр хоолоо далган яаж ярих бүх детальчсан техникийн шаардлага тавьсан байна. Ямар нөхцөл, хэдэн градус, ямар миллиметрийн зөрүүтэй байх алдаанууд. Энэ хэмжээнд хяналтын компани хянаад ажлыг хариуцсан. Тэр хяналтын компани бий даасан хөндлөнгийн байх уу? Тэр хөндлөнгийн байна. Хуучин ямар байсан бэ гэхээр одоо авцгаа газар гэж байхад бид нар авцгаа газараас за 3 оны баригаттай гаргадаг байсан 100 ч байсан 50 км ч байсан. За энэ нь бол нэг материал инженер, нэг гүүр инженер, нэг одоо зургийн инженер ч юм уу, геодез инженер гарддаг байсан. Тодорхойсоо. Одоо бол ямар ч урт замд 11 өдрийн бүрэлдэхүүнтэй бүхлөтэн баг ажилладаг байсан. За материалыг өдөр тутмын лабораторид нь шинжилнэ. Тухайн нэг үе явлаа, дараагийн үед нь болсон гэсэн тохиолдолд дараагийн ажлууд хийгдэнэ. А хэрвээ дараагийн ажлыг хяналтын компани зөвшөөрлөгүйгээр хийвэл тэр ажлыг буцаагаад гуулуулдаг жишээ нь. А мөн гүйцэтгэлийн өгөхгүй жишээ нь ингэж явж байгаа. За ингээд чанаргүй болсон тохиолдолд мөн зөвлөх компани хариуцлага хамт хүлээхээр гэрээнд тусгаж гүйцсэн. За. Хувийн компани зүгээс энд тавигдсан автозамуудыг юу гэж бодож байна? Одоо чивэл одоо 5-7-оос урагшаага хил хүртэл зам байгаа тийм ээ. Тэр автозамын чанартай одоо бусад ер нь наадл тавигдж байгаа замуудыг харьцуулсан юм уу харсан тийм ямар нэг юм байна уу? Гүйхтэй. Тэгэхээр юу би яагаад хэлж байгаа гэхээр замын чанарыг та хөндлөнгийн хүнээр шалгуулад 3 жилийн баталгаа гаргуулж байна гэж урд нь гаргуулдаг байсан юм уу? Урд нэг жил биш баталгаа зүсэх. Нэг жил дууслаа. Ямар нэгэн гэмтэл гараагүй тохиолдолд тэд зөв үлдэгдэл 5% санхүүжилт аваад гэрээгээ дуусгах. Одоо бол 3 жилийн хугацаанд ямар нэгэн тэгэл гэрчний жилийн настай байгаад байсан юм байна. Тэгэл сүний мэт одоо тэр засан бол нэг ус урсгадаг, усаа зайлуулдаг гэдэг нь хотын замуудын тэр ус зайлуулдаг систем одоо энд орох сайн үнэнд чинь. За ерөнхийдөө зам тээврийн ам бас нийслэл авцсан газар тустай яг нийслэл хот доторх замаа хариуцдаг. Гэвч бодлогын хувьд бол бид тодорхой хэмжээнд бас хамтарч ажилладаг. За ер нь нийслэл авцсанд баригдсан замуудыг бид нар өнгөрсөн жилээс ер нь хэмэл өвлөмж хэмээн нэрсэн. Энэ ус зайлуулах байгууламж одоо юу хэлбэрийн ил ус зайлуулах байгууламж цэвэрлэхэд хэцүү үедэг байгууламжуудыг янзлах. За мөн замаасаа гарсан тэр бохирыг одоо бохирын системтэй холбох энэ ажлуудыг нэлээд зург тусгаж өгсөн байна. За ер нь цаашдах бүх зурган дээр бол ус зайлуулах байгууламжийг далд болон ил хэлбрээр одоо байгууллаад гар төлөвлөөд хийгдэж байна. Одоо хэвлэл мэдээллийн хэрэгслэр одоо энэ замыг аваад зам барьдгүй компани аваад дараа нь цаашаа дамлаж зараад байна. Ийм хил ам тасрахгүй гардаг байсан. Тэр ямар төвшөнд явж байгааг та бодож байна. За нэгт засгийн газраас одоо нэгд хөрөнгө гаргаад энэ замын салбарт хөрөнгө оруулаад замыг барьж байгаа тохиол нэгт үндэсний компани дэмжигсэн зүйлд энэ жил өрөө тавьсан. За үндэсний компаниуд маань дотоод өөрсдөө ажил хүч авна. Энэ гадагшаа гардаг байсан мөнгө дотоод шингэдэг болгосон. Хоёрт нь үндэсний компаниуд маань хийж чадна гэдэг энэ жил харуулсан. За хэдэн компани байгааг нь за салбарт нэг бүртгэгдсэн тусгай зөвшөлтөд 400. За идэвхтэй үйл ажиллагаа нэг явуулдаг манай салбарт нэг 100 гаруй компани. За энэ шинэ компаниуд энэ жил бол нэлээд сайн ажилласан.
За хоёрт нь тухайн замын гүйцэтгэлийг шалгуулахад бид нар тодорхой ангилалтай байсан. 0-10 км, 10-20, 20-50, 50-100 км барих хүчин чадалтайгаар ангилаад автосумын холбоо гэж байна. Төрийн өмс байгуулалтад бид нар асуудлыг тавиад. За яг танад бүртгэлтэй ямар компаниуд байна? Тэдний саналыг бид нар төгөөч. Тэгвэл гол бид нар одоо техникийн шаардлага зурга өгөөд үнийн саналыг авч шалгуулсан байна. Тэгэхээр тэр хил ам бол ер нь энэ зүйлс багцсан. За одоо төр зур бүгдээр эрчим хүч рүү оръё. Эрчим хүчний дэлгүцсийн тухай. Эрчим хүчний энэ эрчим хүч дээр үн эрчим хүчний дэлгүцсийн бодлого гэж улсын батлсан тийм бодлого байдгүй. Эрчим хүчний нэгдсэн систем хөтөлбөрөө төрөөсөө эрчим хүчний салбарт баримтлах бодлого 2002 онд батлсан 2007 онд бас нэмэлт өөрчлөлтөөр улсын энэ бодлогын бичиг баримт бол байдаг. За эрчим хүчний яам бол энэ бодлогын бичиг баримт дээр шинжилгээлт хийхээр 2014 онд энэ бодлогын бичиг баримт дээр ажиллахаар төлөвлөд ажиллаж байна. За энэ хүрээнд бид нэр эрчим хүчний мастер планыг боловсруулад дуусж байгаа. Тэгэхээр эрчим хүчний мастер планыг бас Азийн хөгжлийн банкны санхүүжилттэйгээр гадаадын зөвлөхүүдийг бас олон улсын стандарт нийцсэн хэмжээнд боловсруулсан гэж үзэж байгаа. Тэгэхээр энэ оны эрчим хүчний мастер план бол энэ оны 12 сард бид нэр яам аль юусэр хүлээж авна. Эрчим хүчнийхээ мастер план дээр үндэслээд эрчим хүчний төрөөс эрчим хүчний салбарт баримт бодлого эрчим хүчний нэгдсэн систем хөтөлбөрийг улсын хурлаар бас дахиж шинжилж баталгаалахар ингэж ажиллаж байгаа. Эрчим хүчний хомсдол та нүүлнэ гэж үзэж байна энэ жил. Эрчим хүчний энэ жил бол хязгаарлалтанд бол орохгүй. За эрчим хүчний их усрийн дутагдлалд бол бид нэр 11 оноос эхлээд орцсон явж байгаа. За энэ эрчим хүчний их усрийн дутагдлыг бид нэр импортоор хайж байгаа. Орсын холбооны улсаас бүгд нэрмт хаттар тулсаас өнгөрсөн жилээс эхэлж ойтлогон цэглэн хангамж гээд. Тэгэхээр за энэ жилийн хувьд бол бид нэр өнгөрсөн жил систем оргилч ажилд 875 мегаватт хүрсэн. Манай суурилгацсан хүчин чадлаас бол давсан. За энэ жил бол бид 960 мегаватт хүрнэ гэж тооцоолж байгаа. Үлийн оргилч ажил одоогийн байдлаар бол 820 мегаваттай явж байгаа. Тэгэхээр энэ жил бид нэр хийсэн юу маань Орсын холбооны улсаас бид нэр авч байгаа импортын эрчим хүчний хэмжээг бол нэмэгдүүлсэн байж байгаа. 210 мегаватт хүртэл. Урд жилүүд бол 175 мегаваттай хязгаарлалт тогтоочихсон байж байгаа. За энэ хугацаанд өнгөрсөн жил бол засгийн газраас тодорхой арга хэмжээнүүд авч эрчим хүчний их усрийн энэ дутагдлаас гарахын тулд богино хугацаанд хэрэгжүүлэх ямар арга хэмжээнд байна вэ гэдэг. Хуучны их усрийн үүдэг бид нар бас өргөдөх шинжилгээгээ. Тээц төрөвдөр 100 мегаваттын турбин, тээц 3-ыг 50 мегаваттын турбин. За тэгээд дахны станцын 35 мегаваттын турбин өргөдөхлийн ажлууд бол хийгдэж байгаа. Энэ бол 14 онд, 14 оны 10 сард бол ашиглалтанд орно. Ингэхээр бол ямар ч байсан 14-өөс 15 цаашаа тээц дараагийн томоохон их усөр тээц 5 бүтрийн ярьж байгаа нийлгч хорийн цаг газарт баригдах станц, тав тухай станц орох 17-18 он хүртэлээс тодорхой хэмжээнд энэ эрчим хүчний дутагдлыг хаахад энэ богино хугацаанд авч байгаа энэ өргөтгөлийн арга хэмжээнд бол бас өрдөнгөө гэнэ гэж үзэж байна. Одоо энэ гурав жишээ амглан хизээ яг хизээд ашиглалтанд орсон байх. Амглан бол Улаанбаатарын дулаан хөмжөд зориулсан 300 мегаваттын. А грегэрэ бол 2014 оны 8 сарын 25-нд гарсан. 2014 оны 8 сарын 25-нд тийм. Тэгэхээр 14-ийн 3-ийн нэг хадаалт юу хийж байгаа те. Тэгээд 3-ийн 50 мегаваттын өргөтгөл бол грегэрэ энэ оны 12 сарын 25-нд орох ёстой. 13 оны 12 сарын 25-нд. Гэхдээ бидний тооцоолж байгаагаар бол 14 оны эхний үйлрэлд ашиглалтанд орохоор ажиллаж байгаа. Ажил нь бол нэлээд бас сайн явж байгаа. За тээц 4-ийн 100 мегаваттын өргөтгөл бол 14 оны бас 10 сарын 15 гэхэд сүлжээ залгана гэсэн юм утгаар ажиллаж байгаа. Ийм л юм эрсдэл дээр жишээлбэл 4-р цахилгаан станц дээр ямарваа нэгэн асуудал гарвал өнөөгийн шинж юм уу? Ядангуяа хасах 40 градус 8 цаг бид нар тоггүй байх тийм магадлал бий юу? Ер нь бол өнөөдөр өнгөрсөн жилээс сүүлийн 2 жил тээц 4, тээц 3 дархан эрдэнтийн тээц бол өвлийн үйлрэлд 100 төрбийн бүх тоног л ажиллаж байгаа. Ганцхан тээц 3-ийн дунд даралтын хэсэгт 11 гүтийн нэг төрбийн бэлтгэлд бусад нөхцөл бүх станцын төрбийн 100% ажиллаж байгаа гэсэн үг. Хот тасарч нь гэж байх уу? Ямарваа нэг юм болоод. Аа тодорхой системийн хэмжээний томоохон амар бол тасарх магадaltaй. Яг зөвхөн энэ жилийн бидний өвлийн гормоор бол системийн нөөцт бол нэг 60-70 мегаваттын нөөцтэй байхаар гормыг бол батлсан байж байгаа. А тэрнээс их хэмжээний авар их юм бол тодорхой давтамжийн хамгаалалтаар хязгаартууд хийгдээ явцдаг л та нар санаж байгаа ноёдны Сибирт нэг юм болсон тийм ээ. Сибиртний хот. Ноёд юм байна уурчна. Тийм тохиол Монгол гарч болох уу? Өнөөдөр тэхэр хэлж штэ. Ноо резервны мощность буюу тийм. А тэр нөөцөнд байдаг хүчин чадал бол том бага бага тийм. Ер нь бол байхгүй болсон. Гэхдээ системийнхаа удирдлагыг бол бид нэ оо тэгж зохицуулж явж байгаа юм байна л да тийм. А тэгэхээр ерөөсөл оо шинэ их усэр бол заавал шаардлагатай.
шүү. Шинэ хүсрийн одоо энэ ажлууд хийгдэж байгаа маань. А нөгөө талдаа бол одоо нэг дамжуулах сүлжээний өргөтгөлийн асуудлууд бол маш тулгамдсан болж ирж байгаа. Ягаад гэвэл станц барьсан байхад дамжуулах сүлжээ байхгүй бол бас л дутагдлалт орсон хэвээр байх учраас тийм. А тэгээд дамжуулах нь бол дулааныхаа шугам дээр ч гэсэн цахилгаан дээр ч гэсэн. Тэгээд энэ дээр бол бас нэлээд их ялангуяа дараагийн 2-3 жил бол эрчимтэй анагийн төслүүдэд явуулахгүй бол эрчим станцаал яриад байдаг. А нөгөө талд бол юу байхгүй. Тэгэхээр одоо би чинь юу баригдаж байгаа юм бэ? 5 дугаар цахилгаан станц чи баригдаад эхэлсэн үү? 5 дугаар цахилгаан станц бол бид нэр грэни хилцдэг хийж байгаа сонгогдсон компанитай. Тэгэхээр концессээр энэ 5 дугаар цахилгаан станц баригдсан төрөөс бол мөнгө гарахгүй. Төрөөс бол цахилгаан эрчим хүчийг худалдаж батлах нэг баригдахгүй, грэгээ дуусгаагүй одоо болтол ингэ яваад баахан 10 удаа шавын тавьсан. Одоо 11 гэх юм болохгүй байх гэнэ гэж яа. Тэгээ одоо нөгөө шинэ газар шинэ тооцоо болоод эхлэхээр нөгөө өртөг зардал дээр зарчмын өөрчлөлтүүд ороод ирэхээр яах вэ? Мэдээж энэ дэр бол тодорхой хэмжээний өөрчлөлтүүд бол орохыг үүсэхгүй. Ягаад гэвэл газрын байршил өөрчлөгч байгаа. Энтэй холбоотой тодорхой нэмэлт судалгаанууд хийгдэн, тийм ч учраас бас грэний хилцэлдэр бас тодорхой хэмжээний цаг хугацаа зарцуулж байгаа. Нэгд хоёрт энэ грэ минь 25 жилийн хугацаанд мөрдөгдөх, нэлээд урт хугацаанд мөрдөгдөх грэ учраас урд нь бол бид нэр ийм грэ байгуулж ирсэнгүү туршлага баг байт. Тийм ч учраас аль аль талдаа бол тодорхой хэмжээний энэ грэг бас чамбаа ирээдүйд учрах эрсдлийг бол аль багтлаас багсагтлаас ажиллаж байгаа юм тал бол байгаа. Гэхдээ грэний бидний төлөвлөж байгаа бол 14 оны 6 сар гихт концессийнхаа бүх грэг эцсэлж дуусгах ийм төлөвлөгөөтэйгээр ажиллаж байгаа даа. 14 оны 6 сар аа. Концессийн ерөнхий грэнээс гадна дагалтдах 6-7 грэнүүд байгаа. Цахилгаарчин хүч худалдаа авах грэ, дулааны эрчим хүч худалдаа авах грэ, нүүр сангамжийн грэ, ус сангамжийн грэ, газар ашиглалт грэ. Тэгээ энэ бүх грэнүүдийг бид нар бас яг эцсэлж гаргахад боловс тодорхой хэмжээний хугацаа бол шаардлагатна. Тэгэхээр энэ дээр бол бид нар бас Азийн хөгжлийн банкны зөвлөх бол ТЭЦ 5-ын энэ зөвлөх анхнаас нь оролцож явсан. Тэгэхээр бид нар IDB-ийн зөвлөхөдтэй зүгээр бид нар сонгогдсон, давуу эрхтэй сонгогдсон компанитайгаа энэ грэнийхээ хилцлийг бол үргэлжлүүлээд бол явж байгаа. Яг хэв зүгээр тодорхой хэмжээний зам болох юм байна тий. Тодорхой хэмжээний бэрхшээлүүд бол байгаа. Гэдэг нь трипний зардлын асуудлууд байгаа. Тий. Грэгээ байгуулчаад мөнгө уусгах шүү дээ. Мөнгө уусгах нь. Гэхдээ тэгэхэд юу шүү дээ энэ грэгээ байгуулна байгуулна гэж нөө юу лээ. Хүн хүнгэж өхрийн махаар уу гэдэг шиг одоо хичнээн явдал. Одоо ахаа 6 сар хүртэл болоод ингээд хойшлоод дараа нь ахаа солигдоод тэгээл ингээд өвөл нь хөлдөж өгөх шахаж ингээд ингээд хичнээн жил бид нар одоо явах. Яг одоо энэс цааш хугацаа алдвал яах юм чи ямар нэг юм зогсоод хөдлөгдөх механизм байна уу юу юм. А энэ бол тоотар зэрэг хэлдгийн одоо энэ ТЭЦ 5 гэж байгаа. Одоо бас манай Монгол явагдаж байгаа 5 дугаар цахилгаан станц гэж байгаа. Эднэр бол одоо өнөөдөр бид нар ярих одоо дэд бүтцийг яаж санхүүжүүлэх вэ гэдэг асуудалтай шууд холбоотой гэж бид нар үзэж байгаа. За саяны дурдсан ТЭЦ 5 тэгээд 5 дугаар цахилгаан станц эднэр бүгдээ нөгөө IPP гэдэг тийм англиар их юм Independent Power Producer гэж одоо энэ бол усын компани биш, хуу хөвшлийнхэн өөрсдөө хөрөнгө оруулалтаа хийгээд за мөн зээлээ босгож ирээд тэгээд өөрсдөө бариад тэгэд 20-30 жил одоо баталгаатай цахилгаан гаргаж систем скул хэрэглэгчтэй нэрвэдэг. Тийм одоо загварлуу бол орж байгаа. За энэ бол одоо мэдээж дэлхийд аяар бол 80-аад он, 90-аад оноос ялангуяа Европоос эхлээд тэгээд зүүн даад зөндөө явсан. Ер нь дэлхийд аяар зөндөө хийгдэж явж байгаа. Шалгарсан тийм одоо моделийн нэг нь болж ирж байгаа. Тэр чинь нөгөө PPP гэдэг айлах юм байна. А тийм. IPP гэдэг нь бол тэр нөгөө тэр бизнес модель нь хэлж байгаа. За PPP гэдэг нь бол хувийн хэвшил ба төрийн хэвшлийн хоорондоо яаж хамтарч ажиллах вэ гэдэг ерөнхий том юм болж байгаа. За. Тэгэх юм бол IPP гэдэг нь хувийн хэвшлийн өөрсдөө хөрөнгө оруулалтаа хийгээд өөрсдөө цахилгаан эзэмшээд, цахилгаан станц эзэмшээд үйл ажиллагаа явуулна. А төр төрийг бол худалдаж авна. Худалдаж авахта баталгаатай худалдаж авна гэдэг баталгаагаа өгөөд тэгээд төр хувийн хэвшлийн хамтарч ажиллаж байгаа тийм модель байгаа. За энэ бол мэдээ шалгарсан модель. А тэгээд ирээдүйд сайд урдсан манай Монгол улс бол эрчим хүчний хомсдол орсон байгаа. Энийг шийдхийн тулд бол бид нар бол нөгөө аль болох төрдөө эдийн засгийн дарамт учруулгүйгээр аль болох хувийн хөвшлийн мөнгийг ашиглаж тэгээд маш өндөр чанарын тийм цахилгааны эрчим хүчний бүрдүүлгийг хэм бол энэ IPP-ийн модель бол хамгийн шалгарсан модель. Тэгээд тэрнээр бол мэдээ саяйлсан санхүүжилт босгох бол маш хэцүү. Маш их олон төрлийн грэмэд бүгдээр зурх хэвээр. За ердийн санхүүжилт гэх юм бол ердийн гэх юм бол жишээл бид нар бол үйл хөдлөх хөрөнгөө барьцаан тавьдаг ч юм уу сгүүл нүүрсээ барьцаан тавиад босгодог санхүүжилт байдаг. За энэ төрлийн IPP-д зориулсан төслийн санхүүжилт гэж хэлдэг. Англиар хэлэх юм бол project finance гэж хэлдэг. За тэр нь бол уг төслийнхөө бэлэн мөнгөний урсгалыг барьцаа болгож өгөөд тэгээд мөнгөө зээлээ босгодог
тийм модель л доо. За тэгэх юм бол тэр мөнгөн урсгалыг баталгаажуулж ийм гэдэг чинь яаж баталгаажуулах юм бэ гэх юм бол гэрээгээр баталгаажуулж байгаа. Захилгаан худалдах гэрээ. Тэгээд мөн түүхий дэх худалдаж авах гэрээ эднэрээ бүгдээрингийн тэр гэрээг нэг багц бодгож жоод тэрийг барьцаар болгодог. Тэгэх юм бол манай Монголд одоо хамгийн чухал шаардлагаж байгаа ажил гэх юм бол тийм доктортой хууль эрх зүйн үндэс орчин тэр үнд хэрэгтэй болж байгаа. Тийм болох юм бол одоо манай Монголд ядангуй тестээ хамгийн анхны юм IPP-ийн моделээр явах төсөл байгаа. За тэрний дараа нөх юм бол 5-7 цалгаас цанц гэж явж байгаа. Энэ модель манай Монголд амжилттай хэрэгжүүлж аваад нэг үлгэр жишээ гаргаад өгөх юм бол дараа дараагийн төслүүдийг босгох бүрэн боломжтой. Энэ өндөр нэмээд хэлэхэд өнөөдөр одоо урт хугацааны цахилгаан худалдаа авах гэрээ хийгээд үйл ажиллагаа явуулж байгаа цахилгаан станцууд одоо ашиглалтанд ороход ажиллаж байгаа шүү дээ. А тэгээд энэ гэрээний хэрэгжилт бол маш чухал байна. Дараа дараагийн төслүүд аль станцыг хэлж байна да? Одоо сая цалхтын 1 мегаватын өнгийн энержигийн цахилгаан станц шүү дээ. А энэ цахилгаан станц бол яг одоо сая мөнхтөрөө хэлж байгаагаар тэр IPP зарчмаар санхүүжилтэд босгоод гэрээгээ байгуулад тэгээд хувийн хөрөнгө оруулалтаар одоо Newcom компани, General Electric тэгээд тэр Европын сэргээн босгол хөгжлийн банк, Нидерландын хөгжлийн банк нийлээд нэг талтаа хөрөнгө оруулаад нөгөө талтаа зээлэн босгоод явсан. А зүгээр өнөөдөр бол сая та бид нар Гонконг яваад ирсэн шүү дээ. Тэгээд тэнд нөгөө дэд бүтцийн оо санхүүжилтийн асуудал тэгээд дээрэс нь эрчим хүчний талаар ярихад бол хүмүүсүүд ерөөсөө нэг л юм асууж байгаа. Өнөөдрийн нэг ашиглалтанд орсон цахилгаан станц чинь сайн ажиллаж байна уу? За техникийн хувьд яаж байна уу болж байна уу? А нөгөө талтаа гэрээний хэрэгжилт ямар байна вэ? Өөрөөр хэлбэл засгийн газар буюу одоо тэр дамжуулах компанитай байгуулсан гэрээний дагуу төлбөр авч чадчих юм уу? Тэр бол их чухал. Чадчих юм уу? Түмэн зохтой. Тийм шүү дээ. Ямар асуудал вэ? Тэгэхээр энэ дээр бол салхитын станц бол сэрэг төрчимчний хуулиар явж байгаа. Үн тарифын бол хуулираа баталгаажуулаад 9.5 цент 1 киловатыг баталгаажуулаад өгчихсэн. Гэрээний загварын бол хуулиар эрчимчний зөвсөлхороо батлаад за 6 сард ашиглалтанд орсноос хойш тодорхой хэмжээний хүндрэлүүд бол гарах юм бол гарч байгаа. А тэгвэл энэ дээр бол ягаад гэвэл энэ бас анхны хөрөнгө босгож ингэж гадаадын хөрөнгө оруулагч нар оруулсан дараа дараагийн төслүүдийн үйл ажиллагаа толботой учраас энд бол засгийн газар хүлээсэн үүргээ бол биелүүлэх нь бол зүүн хэрэг. За энэ толботой диспетчер үндэсний төвд гэрээний нөгөө тал цахилгаан дамжуулах үндэсний сүлжээ одоо хилийн энержи компани хооронд диспетчерийн графикийн хооронд ялангуяа одоо шөнийн ачаалал шөнийн гормын үед үйлдвэрлэсэн цахилгаан эрчим хүчийг 10 сараас хойш авахгүй байгаа диспетчер үндэсний төвөөс. Тэгэхээр бид нэр шалтгаанд бол Оросын шөнийн горимд бол горим ажиллагаанаас болоод эрчим хүчний урсгал бол экспорт Орос руу гардаг. Тэгэхээр Оросоос руу гарсан эрчим хүчний үнийг бол өнөөдрийн байдлаар бол нэг 27 орчим төгрөгөөр 1 киловатт Оросоос авч ийн л да. Тэгэхээр салхитын цахилгаан станцаас шөнийн үед худалдаж авч байгаа эрчим хүчний үнэ нь болохоор 9.5 цент сая доллар ханшивсад 160-70 төгрөгөөр. Тэгэхээр тэр зөрүүнийхэн үнийг нэг худалдаа авчийн загвар дээр тэр сангуулчлалтын их өсөр байхгүй учраас шөнийн горимд үйлдвэрсэн цахилгаан эрчим хүчийг бол авч чадахгүй байна. Авна гэж тохирч хай хүнээр юм байгуулсан. Ерөнхийдөө бол гэрээн дээр бол жилдээ 168 сая киловатт авах ёстой. Ер нь жилийнх нь үйлдвэрлэх 14 онд бол диспетчер үндэсний төв цахилгаан дамжуулах үндэсний сүлжээ хилийн энержи компани бол гэрээнийхээ дагуу яг аль үйлрэлт нь аль сард нь яг диспетчерийн өдөр хоногийн 24 цагийн графикаар бол бид нэр орстой бол хийдэг. Чадлын төлбөрөө төлдөг тэрнээсээ зүрх юм бол. Шүн авахгүйгээр хийх юм уу? Цахилгаан дамжуулах үндэсний сүлжээ юу хоёрын хооронд бол үйлдвэрсэн бүх цахилгааныг авна гэсэн тийм гэрээтэй. Гэрээ нь бол шүүлт сүүл дахиж нэмэлт өөрчлөлт оруулаад тэгээд одоо өнөөдрийн байгаа нэг худалдаа өгчийн загварын саяны одоо 8 сарын 5-наас хойш эрчим хүчний салбарт үн тариф 11 оноос ш нэмэхгүй байгаа нэмлээ шүү дээ. Энд орж иж байгаа үн тарифын зөрүүг нь бол нэг 9 тэрбум төгрөг нэг худалдаа өгчийн загварын үнийн нэмэгдлээр орж иж байгаагийн 3.5 тэрбум төгрөг салхитын салхийн эрчим хүчний үнийн зөрүүд нь хөрлөгдсөн. Нийт хэчнээн төгрөгийн хөрөнгө оруулалт орсон байх энэ чинь 125 сая доллар орчим. Гараа 125 сая долларын анхны беби дээр шүнийн аавна гэсэн одоо ингээд одоо нөгөө ханшны эрсэлд ордог авахгүй бахаар нөгөө том том цахилгаан станцуудын шиг яаж бид төлбөрийг гаргах юм бэ? Тийм тэгэхээр энэ бол маш чухал. Тийм учраас бид бол бидний нүүр цараа явах гэж байна. Нэг төр яваад үү. Бид бол жилийн мэдээж энэ жилдээ бол 168 сая киловатт цаг эрчим хүчийн систем нийлүүлж борлуулах хэвээр. За тэр хүрээндээ бол жилдийнхээ юм авна. Мэдээж 168 саяыг борлуулаад цаашаага зээлийнхөө бусад хэсэг зардал эднэргээ төлөөд явахар тооцсон байж байгаа. Тэгэхээр тодорхой хэмжээнд яг ийм их өндөрлөд жилийнхээ балансаар бол бид нар тэрийг 168 саяга авахараа. За 8 сараас 6 сараас хойш бол энэ жилийн хувьд бол диспетчер үндэслэлийн төв хилийн энержи өрийн хооронд зөрж байгаа нэг юм болохоор диспетчерийн төр төлөвлөгөөндөө тодорхой хэмжээнд бол тохиролцох тийм асуудлууд бол байгаа. Ягагт гэвэл энэ жил 6 сараас
төлөвлөгөөд энэ жилийн бүх графикууд төлөвлөгөөд гарч байгаа 6 сараас хойш орж эхэлсэн учраас тэрэн дээр тодорхой хэмжээний зохицуултууд хийгээд ягаад гэвэл энэ 90 төр цаашдын дараа дараагийн томоохон хөрөнгө оруулагч нар иймэрхүү грэни үүргээ зөрчөөд ах юм бол дахиж итгэж орж ирэх хөрөнгө оруулагч бол байхгүй л дээ олдохгүй л дээ тийм учраас энэ дээр бол онцгой харах хэрэгтэй тэр чүрээн тийм учраас эрчим хүчний зохицуулахороо эрчим хүчний яам цахилгаан дамжуулах үндсийн сүлжээ дамжуулах компанийн хооронд бол тодорхой энэ зохицуултуудыг яаж оновчтойгоор аль алдагдал багтаагаар яах үү гэдэгтэр бол ажиллаж байгаа. Тэгэхээр анхны жижиг грэйн дээр ингэж байгаа болохоор тэгээ бусад юмнуудад дандаа анхаарал тэмдэг тавихаар сая нэг уул уурхагаас явуулчихсан гэдэг шиг цахилгааныхаа энэ том хамгийн чухал секторээс ахиа гадаадын хөрөнгө оруулалт ялангуяа энэ дотор ч нөө EBRD гэдэг бас тийм том хэмжээний банк байгаа хөгжлийн банк. Тэгээ эдгэр чинь манай бусад хүмүүстэй ажиллая гэж ярьж байгаа биз дээ. Жишээлбэл таван толгой дээр юу цахилгаас тань хэзээ ер нь танай яаж цахилгаа хоёрыг барих юм уу? Ямар? За манай банк таван толгой дээр 350 мегаваттын хүн чадалтай цахилгаас тань барихаар тээзүүгээ хийгээд ингэж явж ирсэн. Энэ жил засгийн газраас шийдвэр гарч энэ цахилгаан станцын одоо төслийг манай Эрдэнэ Сонлогоо компани биш эрчим хүчний яамны одоо харьяа компанаар хэрэгжүүлэхээр шилжүүлсэн бид төслөө. Бид хийсэн байсан тэмцээгөө өгсөн. За энэ төслийг одоо ингэ сайхан дарагтай энэ төслийг гэж одоо амжилттай хэрэгжүүлээд явж байгаа. Хүчин чадлыг нь 350-аас 450 болгож нэмэгдүүлсэн байна лээ. За. За энэ талаар бол одоо дэлгэрэнгүй мэдээлэл яамны одоо алдууд өгөх хаа гэсэн хэмжээнд төс явцын талаар бол. А бид бол энэ төсөлтөө зөвхөн одоо нүүрс нийлүүлэлтийн гэрээ мөн эрчим хүч судалж авах тухай гэрээг л одоо явандаа бол төс явцд байгуул. За танай 350 400 болгоцсон. Танай шиг хэлбэл. Тийм одоо сая Батсүр даргын дурдсанаар бол Монголын засаг бол төслийн нэгж байгуулсан. Ингээс хан даргаар өдөрдүүлж байгаа. За тэгээд уг таван толгойн цахилгаан станц нь 450 мегаваттын. А үндсэн хэрэглэгч нь бол ойдлого гэж байгаа. Ойдлогийн одоо цахилгаан эрчим хүчний хэрэгцээг хангах нь бол үндсэн зорилготой гол хөлөл байгаж байгаа төсөл байгаа юм. За манай MCS компаниуд бол энэ нь бол дотоодын хөрөнгө оруулагч гэдэг байр суурь бол орсон байгаа. За тэгээ энэ төслийг бол одоо хэрэгжүүлж явж байгаа. За одоо хэрийг барьсан бэлээ одоо байгаа ч бодлоо. За одоо MMC компанины одоо эзэмшд байгаа нь бол 18 мегаваттын цахилгаан станц байгаа. 3 модулаар 6 мегаваттын 3 модуль ажиллаж байгаа. Тийм байна. Тэгээ наадтай 450 чинь одоо за одоо нэг цахилгаан станц байгаа 18-ийг. Ахаад хажууд нэг томыг барих нь дээ. Тэр нь танайхаас бусдын танайх авах юм уугүй тэндээ. Тийм. За ямар шалтгаанаар тийм хоёр цахилгаан станц нөхцөл байж байгаа юм бэ хэмбэл нэгдүгээр 18 мегаваттын цахилгаан станц нь гэдэг нь бол энержи ресурс компани голчлон нүүрсийг баяжуулах үйлдвэрт зориулсан цахилгаан станц. За. За одоо ингээд бид нэр ингээд нэг хэрэгжүүлж явж байгаа 450 мянган 450 мегаваттын цахилгаан станц нь бол уйдлогод цахилгаан нийлүүлэх үндсэн зорилгоор байрлуулж байгаа. Тэгм мэдээж таван толгой орчмын одоо Эрдэнэс таван толгой гүлмичлэн өөр хэрэглэгч ч ихсэн бас цахилгаан гэсэн зорилго. Өмнөгөө амигт ахаад нэг л станц байгаа юм байна. 450. Одоо барьж чан тэр. Гэхдээ энэ бол цаашдаас хүчин чадлаа нэмэгдүүлэх болцоо тэр. Эхний хэлж нь 450 мегаватт байж байна. За тэрнээс бол манай одоо компани нэг угаах үдрээр барьсны дараа авах хэрэглээ бол уурхай цахилгаанчгийн цагт бол 100-аас 200 мегаватт гэж байгаа юм. За хоёр юуны хоёу толгойн хэрэглээ бол эхний одоо хэрэгцээ бол 250 орчим гэдэг гэж байна лээ. Тэгэхээр энэ бус их бага юм л да. Тэгэхээр эхний нь 450 аваад сайхан даргаа ярьж байгаагаар бол цааштай бол одоо модул модулаар одоо 150-150 аваад хүчин чадлыг нэмэгдүүлээд явах юм байна лээ. Ер нь бол хэрэгцээ нэмэгдэх хэмжээ. Говийн бүсэд цааштай бидний төлөвлөж байгаа эрчим хүчний хэрэгцээ бол 7 орчим мегаваттын хэрэглээ байгаа юм. Ойдлогоо хэрэглээ, ойдлогоо гүний урхаа хоёрдогч энэ төсөл хэрэгжээд төрөний ярддаг Эрдэнэс таван толгойн нүүрс байжлах үйлдвэр цагаан сүргэнд эсвэл өвдөн гэдэг энэ бүх төслүүдийг хэрэгжээд ирэхэд эрчим хүчний хэрэгцээ бол 7 орчим мегаватт. За таван толгой нь одоо тэр нүүрс байжлах үйлдвэрээс гарч байгаа эрчим хүчний төр зах зээл бүтээгдэхүүн буюу тэр нь бол 1200 хүртэл мегаваттын цахилгаан станц барих бол тийм бүтээгдэхүүнүүд бол гарна. А хамгийн гол нь зөвхөн говьд гэдэг утгаараа зурсан хангамжийн асуудал бол нөөцийн тахи судалгаа бол хийх шаардлага бол байгаа. Энийн санхүүжилт нь яаж явах юм 450. Тэгэхээр энэ одоо жишээлбэл таван толгой өнөөдөр 450 мегаваттын станц, ТЭЦ 52-ийн станцын хоёулаа бол FPP станц. Гэхдээ санхүүжилттэй хувьд бол нэг ялгаа нь ТЭЦ 5 дараа бол цахилгаан эрчим судалдаа авахын төр бол баталгааг нь гаргаж байгаа. 450 мегаватт. А таван толгой станц дээр бол эцсийн хэрэглэгч яг FPP станц хоёр хоорондоо гэрээгээ хийгээд жишээлбэл ойдлогын компани
цахилгаан эрчим хүчийг худалдаж авах чадлын баталгааг нь гаргаад ийм хоёр тэц тав талын хоёрын хооронд бол зарчим ялгаа нь бол ерөөхдөө бол энэ. За нөгөө талаар саадлын босгож байгаа санхүүжилтийг бол бүгд хоёр гүрэн оролцогч нар өөрсдийнхөө хөрөнгө оруулалтаар. Тэгэхээр таньхос баталгаа авах юм бол тэрийг авна гэж өхөн нь шүү. Тэгэхээр үндсэн худалдаа авах юм бол ойтлаа. Энэ бол бас байдаг юм л да. Загварлалтаа. Яг бол томоохон хэрэглэгч. За тэгвэл тэнд байгаа өөрөө бизнесүүд нь өөрсдөө авах баталгаа гаргуулаад цахилгаас тэнд байгуулна гэж. Цахилгаан станцаа байгуулна. Шууд эцсийн хэрэглэгч үйлдвэрлэгч хоёр хоорондоо шууд гэрээтэй. Тэр бол эндээс бид нэр татвараа авна. Тодорхой хэмжээний эрчим хүчний найр өөрөөр хэлбэл оюун толгой шиг хэрэглэгч одоо цахилгааныг ч худалдаж авах гэх юм бол би олон улсын тэр банкуд дээр очиод зээл босгоход тухайн надад итэх байхгүй. За өнөөдөр оюун толгой гэдэг одоо дэлхийд дээр бол томд орох тийм бүтээн байгуулалт хийцэн байна. Тэнд бол эрчим хүчний хэрэглээ бол зайлшгүй байгаа. За тэр хүмүүсүүд бол мөнгөө тасрахгүй гээд. За энэ хөө ямар гэж дурлагын баталгаатай юм аа гэж бид нар үзад мөнгө авах. Учир чандамны цахилгаан станц үнийг юм байна. Тэр юу болж? Чандамны цахилгаан станц чандам бол хинтигийн мөрөн дээр хинт профессор компани тусгай шүвшрэл авсан. За тухайн үед эрдэс байлгийн эрчим хүчний ямар зүгөө батлуулахтай бол 5.5 центер 1 кВт эрчим хүчийг үйлдвэрлэж нийлүүлэхээр шилхэн техник зөвлөлөөр батлуулсан юм тэмцэл байдаг. Тэр эрчим хүчний явта цахилгаан эрчим хүч бас мөн худалдаа авах гэрээ. Тэр PPA гэж ярддаг power purchase agreement. Тэрэн дээрээ одоо дэдсээ дээр ахлуулсан ажлын хэсэг чандганы төслийн хинтээ бол энэ жил бол 3-4 удаа уулзч хурал хийсэн. Тодорхой хэмжээнд бол хоёр талаас одоо тэр үн тарифын 5.5 центтэй өсгөх ийм саналыг бол чандганы станц зүгээс бол тавьж байгаа. Тэгээд бидний зүгээс тавьж байгаа юм байна. Ерөнхийдөө манай эрчим хүчний прогнозыг ингээд харах юм бол 2020 оны төвшөнд одоо бидний засгийн газрын мөрийн хөтөлбөрт орсон байж байгаа ТЭЦ тав нялх чойрын нүүрсийн сав газар бол тодорхой хэмжээний 600-700 мегават станц, 450 мегават станц барихад тодорхой хэмжээний одоо бидний энэ тутагт байгаа эрчим хүчний хөсөрүүдийг бол хаана. А тэгэхээр төр бол өнөөдөр чандганы 600 мегават, ТЭЦ тавын 450 мегават, энэ 1000 мегават дээр бол одоо чадлын баталгаа гаргаж өгөхөд яг 20 оны төвшөнд бол тодорхой хэмжээнд бол энэ боломжгүй байж байгаа. Тийм учраас энэ чадлынхаа баталгаа тарифынхаа хувьд ч гэсэн чадлын тэр факторын хувьд ч гэсэн бас тодорхой хэмжээнд ярилцах асуудал бол байгаа. Тэгээд сүүлийн үед бол эргэж уулзалтдаг бол байж байгаа л да. Тодорхой хэмжээний саналуудыг бол манайхаас бол эрчим хүчийг зохицуулахаараа манай яам хоёроос бол өгчихсөн. Хоёр зүйлийг энэ хэлэх хэрэгтэй юм шиг. Нэгдүгээрт бол та түрүүн хэллээ нөө мастер план гэдэг. Энэ мастер төлөвлөгөө гэдэг юм дээр чинь одоо манай нөө эдийн засгийн өсөлт тэгээ дээрэс нь бол эрчим хүчний одоо хэрэглээ ямар байх юм бэ гэдэг прогнозоо гаргаж байгаа шүү дээ. Тэрийг бол одоо ойрын жилүүдэд юу нэг яаж тооцсон юм бэ гэдэг нэг асуулт та. Нөгөө талтаа бол ер нь альва энэ эрчим хүчний системийг төлөвлөхдөө бол за нөө англиар бол least cost planning гэж одоо зарчим байдаг. Тэр нь өөрөөр хэлбэл одоо хамгийн боломжит тэр газраа цахилгаан станц байгуулад тэр оптималны тэр хэлбэрээр бол тэр юугаа худалдаж авах тэр төлөвлөгөөг бол гаргаж байгаа л да. Энийг бол яг бодлогоор зохицуулах юм шаардлагатай. Тэр өнөөдөр бидний нөө ярилцж байгаа нэг одоо өмнө нь энэ ярилцлагыг харахад бол та за ихэнхдээ бол энэ төрийн оролцоо бол одоо хэтэрхий их байна. Энийг бойлох гэсэн одоо сэтгүүд их явсан баг. Та өнөөдөр болохоо дэд бүтцээр бол яалтчгүй төрийн оролцоо бол одоо байх одоо нэг зохицуулалтанд байх оролцоо нь байх ёстой салбар тийм. А тэгээ тэрүүн дээр бол одоо ялангуяа энерч мөчний төлөлт тал дээр бол маш нарийн төлөв. Таны ярьж байгаа энэ зохицуулалт чинь төрийн хэмжээнд бол бодлогын хувь тийм ээ. Тэр нөгөө амлснаа биелүүлэх хэмжээнд а яг санхүүжилт нь бол хувийн сектор руу гаргаад явах тийм боломжууд гарч ирж байгаа шүү дээ. Тийм байна. Тэгэхээр энэ юу гэсэн үг гэхээр татварын мөнгөөр биш. Тэр хувийн компаниуд ингээд аваад 30 жилээр ингээ бий болгочиход аваад явъя гэж байгаа тийм үү. Тэгэхээр тэрэн дээрээ төр одоо ингээ за авна гэсэн баталгаа өгөх л асуудал байгаа болохоос биш. Одоо өнөөдөр төлгөж байгаа биш. Цахилгаан гарахаар нь авч байгаа бох гараагүй бахт наахгүй биш. Гарчхаар нь авахгүй байхаар чинь одоо нэг за төрөө ярьсан тийм энэ асуудалтай. А тэгэхээр одоо бид энэ улс орон даяар юм одоо хамгийн ихний төвлөж байгаа юм бол өмнө говийх нэг том 450 байна. Чангаан дээр хинтээ аймагт 700 юу болж байгаа 600 хэрвээ ядах юм бол ингээ яваад тэгэхээр энэний дараа бид ингээд заавал Оросоос авахгүйгээр зохицох тийм юм чадвар бий болох уу? Тийм тэгэхээр бид нэр хамгийн гол манай системийн онцлог гэж бас байгаа. Оросоос бид нэр эрчим хүчний яг авахгүй болохын тулд манай системийн горьмийн диспетчерийн горьм зохицуулалт одоо өдөр шөнийн хооронд диспетчерийн одоо хазаалт нь бол оройн оргил ачааллын үед одоо бол 820 мегат байхад шөнө болохоор 520 болчихд 300 мегатыг зөвөрө гарддаг.
За дулааны цахилгаан станцууд бол горим ажиллагааны хувьд хүүтнес шидр халуунаас шидр халуунаас бол 3-аас 4 цаг хүүтнес бол 5-аас 6 цаг сэргээдэг тийм технологийн шат амжилттай. Тийм учраас дулааны станцууд бол энэ горим тохиргоон дээр бол бас маневр муут. Зайлшгүй биднэрт энэ системийн горим тохиргоо хийх хэнтэлт томхон чадлал өссөн цахилгаан станц бол за хэрийн хаалгыг гэж бодож. Тийм учраас энэ дээр бид нэр одоо эгийн гол дээр 220 мегаваттын усан цахилгаан станцыг бол анх 92 онд Итали Швейцарийн компаниуд бол тэзүүг хийсэн байдаг. За мэдээж энэ тэзүүг бол одоо дахин шинжилж байгаль орчны нөхцөлийн нөлөөлөгийг шинжилж автат бол хийх шаардлагатай. Тэгэхээр саяхан засгийн газрын тогтоол бол гарсан байж байгаа. Эгийн гол дээр 220 мегаваттын цахилгаан станцыг барьж байгуулах. За энэ ихний санхүүжилтийг бас Минжингс фондын санхүүжилтээс тодорхой хэмжээний хөрөнгө босгох гадаад дотоодын хөрөнгө оруулагч нарт. Айл нутгуу тэр яг эгийн голч урт шүү дээ. Яг айл. Тэгэхээр тий Булган аймагт Сэлэнг аймгийн яг Сэлэнг Эг-2-ын яг Бэлчирд Сэлэнгийн мөрөнд эгийн нийлдэгс 4.5 км тэр Бэлчирийн зааг дээр тий Булган Булган аймгийн нутагт эг дээр Сэлэнгийн хөрөхгүйгээр хөрөхгүй. Тэгэхээр бол Сэлэн мөрөн дээр биш гэсэн үг. Сэлэн мөрөн дээр биш учраас бас нөгөө бидний нөгөө орсоос ирдэг дарамт шахалт бол арайчсан байна. Энэ шүрэнгээ бодвол явах боломжтой. Ийм төсөл гэж бол харж байгаа. Тэгэхээр эгийн голын ус цэглэгийн станц бол стратегийн хувьд ялангуяа эрчим хүч нөлөөгөө байдал харат байдлын хувьд бол маш чухал. Хэзээ их гэж ярих юм. Тэгэхээр энийг бол засгийн газрын тогтоолоор бол 14 онд тодорхой хэмжээний стратегийн хөрөнгө оруулагч шиг болж гэрээг байгуулах гэсэн ийм үүрэг даалгавар өгсөн байж байгаа. Цэглэлгийн станцын барилгын ажил бол нэг 4-5 жил бас үргэлжилдэг. Ховын компани барих юм байна. Тийм, энэ дээр бол яг зөвхөн санхүүжилт нь бол ямар ч хэлбэрээр байж болно. За, ер нь эрчим хүчний салбар эдийн засгийн хүрээшээс гадна бас найдвартай ажиллагаа төрөний миний хэлдэг диспетчерийн горим зохицуулалтын хувьд ховын компаниуд хэрвээ орж ирсэн нөхцөл төрөний ярддаг нөгөө нэг BPA бол хатуу болцолтой ачааллын график нь бол бид нэр тим график хийх шаардлагатай болно. А зөвхөн энэ станц байна бол системийн горим тохируулгын хувьд бол уян хатан маневртай шаардлагатай үед нь явдаг зогсдог. Ийм учраас бол бидний бодож байгаагаар бол тодорхой хэмжээнд гадаадын зээлэр, хөнгөлөлт урт хугацааны зээлэр төр тэнд оролцоод энэ станцыг барьчих юм бол цаашдаа үйл ажиллагаа нь бол маш тогтвортой. Ягаад гэвэл бид нар сэргээх төрчмөчний өнөөдөр салхи нар гэдээ ирж байна. Энийг хөгжүүлэхэд ч гэсэн хамтарч хоорондоо ажиллахад бол усан цэглэгийн станц маниарын хувьд хурдан байдаг учраас энэ бол маш чухал ачаал бүгдэлтэй. Тийм учраас энийг санхүүжилт нь одоо мэдээж төслийн нэгж бол байгуулагдсан төслийн нэгж олоос гадаад дотоодын санхүүгийн байгууллагатай уулзсан. Хамгийн айл болох боломжтой ямар хувилбар байна? Тэрээр л энийг төслийн бүгд төрийн бодлогод эрчим хүчний бодлогод санхүүжилт хийхдээ усан цахилгаан станцыг төр нь өөрөө орё гэж байна. Төр бол мэдээж энд одоо жишээлбэл хятадын засгийн газраас хурд хугацааны хөнгөлтөд зилч юм тийм үү? Экси механас 400 сая доллар босгоод энийг аваад бид нар 40 жилийн хугацаанд төлөөдөл явуулж болно шүү дээ. Ер нь бол эрчим хүчний салбарт 25 он хүртэл бол нэг 10.6 тэрбум долларын хөрөнгө оруулалт бол шаарлагдтаа гэсэн ийм тооцоо бол байдаг. За энэний бол нэг 4 тэрбум бол төв эрчим хүчний системд. Тэгэхээр энийг бол бүгдийн төр бол гаргах нь бол чадвар боломжгүй ойлгомжтой. Тийм учраас энэ дөр гадаа дотоодын боломжтой хувийн хөшлийг хөрөнгө оруулагч нарын орж ирэх нь бол зүг хэрэг. Түрүү миний хэлдэг шаардлага нь бол ерөөхдөө бид нэр дараа нь одоо өнөөдөр салхичиг байдалд орохгүй бол өнөөдөр хууль хэрэгцээ орчин нь бол Монголд бол харьцангуй сайн болсон. Өнөөдөр сэргээгдэгч мөчний хууль байна, концессийн хууль байна, саяны хөрөнгө оруулалтын хууль ч гэсэн эрчим хүч бол гайл нуутын татвараас чөлөөлөгдөх юм эрчим хүчний үйлдвэр бол орчлоо шүү. Хамгийн гол нь хуулийн хэрэгжилтэн дээр бид нэр үн терапи тэр юм хадталтаж явах гэрээгэ тэрийнхээ зохицуулалтуудыг бид нодоноос зөв хийхгүй бол бид нэр дахиад хөрөнгө оруулагч юм нөгөө засгийн газар хэлсэндээ хүрдгүү гэрээгээ биелүүлдэггүй ийм байдалд орох учраас тест авдаач гэсэн бас тодорхой нөгөө хөрөнгө оруулагчдын зүгээс бас бид нэр шинэ газрын байршил өөрчлөсөнтэй холбоотой судалгаагаа хийе. Компани өрөмжлөгийн компани оруулсан байна. Цэвдэгтэй байна уу? Цэвдэгтэй байвал бидний зардал өсөх гэдэг тийм учраас яах вэ гэсэн байдлаар ингээд одоо яа бүгээр нэг 5000-ын дараа хэдэн минутын дараа завсарлана. Тэрний дараа бид нэг үлдсэн бид үтсүүдийн тухай ярина. Тэрнээс өмнө ярихад ингээд энэ 5 дугаар захиргаа станцыг одоо ингээд үндсэндээ 10 жил ярьчлаа. Одоо өнөөдөр яг амьдрал дээр бол бүх юм цаасан дээрэл байгаа. Тэгэхээр энэ хугацааг л одоо ямар нэг хэмжээгээр төрөөсөн ямар хөө хэмжээний дүгнэлт хийгээд энийг яаж ингэж хурдан явуулах юм бэ гэдгийг л ард хүлээгээд байгаа шүү дээ. Тийм. Яг ийм айгаар ярьсаар бол 10 жил болсон шүү таваар мэдээ. Яг 10 жил яг болох хугацаанд ярьсан 10 жил ярьсан. Тэгвэл дунд нь 2008 онд тест хиймэс тендерийг зарласан байдаг. 2008 онд. Ерөнхийдөө материалууд 20 гэдэг компани бодлож яваад ганцхан тэгээд China Data гэдэг компани материал ирүүлсэн. Тухайн үед 2008 оны нөхцөл байдал бол мэдээж өнөөдрийнх хавьд бол хүнд байсан. Тухайн үеийн хууль эрх зүйн байдлыг төвд ч гэсэн концессийн хууль батлагдсангүй. Тухайн үе зарласан тендер мэн бас өөрийн хөрөнгө оруулалт хийж хөрөнгө оруулалтаар барих байдлаар ийм байдлаар зарлагдсан. Тэгээд таньс ярьж байгаа бүх юм чинь дандаа ийм төрийн энэ төрийг бидний юмнаас төр барьж байгаа нөхдүүдийн чадварын асуудал яригдаад байгаа шүү байгаа байхгүй наадах чинь. Тэгээд
тухайн үед Монгол улсын санхүү эдийн засгийн байдал ч гэсэн бас гадны хөрөнгө оруулагч нар тэгж татах хэмжээнд бол байгаагүй мэдээж 2008-9 оны хямрал бэлтгэлийн өвчин тийм байсан гэж. Юу нэ та? Яг уу тэг зүггүй байж тандэр зарласан. Тэр бол одоо нэг стандартын дагуу бид нар юмаа хийгээг учраас уудсан тийм. Харин нэг тэр шиг хийдэг. Гэхдээ одоо энэ 5-7 цахилгаан станц дээр нэг одоо зүйлийг ажиллахад бол процесс нь бол маш сайн явж байгаа шүү. Тэр бол олон нээлттэй харагдаад байгаа шүү. Ерөөсөө вебсайтн дээр за өнөөдөр бол ийм ийм ажлууд хийгдлээ. Тэгээ одоо ийм прогресстэй явж байна гэдэг. Тэгээ энэ бол бас энэ тааж таваас босоо төслүүдээс сурсан нэг lessons learned гэж ярьдаг шүү. Тийм шүү. Тэгээд нэгжтэй болгоод яг одоо стандартынхаа дагуу төслийн санхүүжилтийн стандартынхаа дагуу өнөөдөр процессыг явуулаад явахарч болвол хүмүүсийн итгэл илүү байх юм байна. Тэнд одоо сонирхож байгаа хөрөнгө оруулагчдын тоо ч хамаагүй илүү тэг. Тэгээ бос сар төсөл гэсэн тэгж мэдрэгдэхээр болох нь шүү дээ энэ чинь. Тэгэхээр энэ бол ер нь одоо хэрэгжээд эхлэх юм бол за энэ бол их зөв менежмент хийх болно гэж бид нар бодсон. Одоо сая та нөгөө замын юм дээр хэллээ шүү дээ. Ер нь менежментийг сайжруулсан учраас бид нар бол энэ жил 1800 км зам барьчихлаа. Тэгээ сонирхлын зөрчлөө би зам дээр бол юу ойлгосон гэхээр энэ сонирхлын зөрчлийг л арилгасан гэж би ойлгож байна. Энэ жил. Тэгэхээр Монгол улс юу хийж болох вэ гэдгийг харуулж байгаа байхгүй энэ жилийн зам. Юу 70-ийн жил тавьсан зам аа гэж нэг жилийн зэрэг хийж болж шүү дээ. Тэр сонирхлын зөрчлийг арилгах юм бол тим юм одоо манай эрчим хүчний салбар дээр юу байна? Ялангуяа миний бодож байгаа бол манай Монгол улсад бол IPP хэрэгжүүлэх нь тохиолдолд бол хууль эрхцээ орчин бол хамгийн чухал. Одоо IPP гэдэг одоо цахилгаан станц бол ихэнхдээ бүх гэрээндээ тогтдог гэж хэлж болно. Та цаасан шиллээ тий. Цаасан хамгийн чухал. Тэр цаасан зэр ямар гэрээ байна уу? Хэр зэрэг баталгаатай гэрээ байна уу? А тэрийг баталгаа болгосон Монгол улсын хууль эрхцээ орчин хэр зэрэг бүрэн төгөлдөр байна уу? Тэр хэр зэрэг хэрэгжүүлж чадчихна уу гэдэг дээрээ мөнгө босч байгаа. Үндсэн дээр тэр гэрээн дээр л одоо мөнгө босч байгаа. Бүх яг итгэл дээрээ. Итгэл дээрээ босч байгаа. А тэгэд одоогийн манай байдлаар үзэх юм бол манай төр засаг бол энэ дээр л маш одоо өмнө гаргасан зэрэг алдаан дээр үнслээд маш сайн сургамж аваад сайн сайн зөвлөр одоо явж байгаа гэж бид нар үзэж байгаа. Эрэг чиглэл рүү орж ийм гэж бид нар үзэж байгаа. Ягаад гэвэл их юм бол энэ оны 10 сард хөрөнгө оруулалтын шинэ хууль батлагдсан. За энэ дээр бол нөгөө гадаа дотоодын хөрөнгө оруулалтыг бол ялгуулахгүйгээр тодорхой хэмжээний 500 тэрбум төгрөгөөс илүү хөрөнгө оруулалт оруулах юм бол тэр хувийн тэр эзэмшлийг явуулж байгаа төсөл нь төр засагтай баталгаатай хугацааны одоо хөрөнгө оруулалтын гэрээ байгуулах боломжтой болж байгаа. А одоо шийдэл шинэ хуулинаас хойш шинэ хууль нь шийдэл 5-7 цахилгаан станц гэдэг бол уйдлахуу гэдэг хэрэглэгчдэр бол цахилгаан нийлүүлж байгаа. А гэхдээ хууль эрхцээний орчин аюул чухал болохоор улстай тийм хөрөнгө оруулалтын гэрээ байгуулж ийж хууль эрхцээний орчноо тодоржуулаад тэгээ мөн танд бийсэн бэлэн мөнгөний урсгал дээр нь барьцаа болгодог. Тэрийг ха доктортой байхын тулд татварын орчингоо бас докторж баталгааж болж өгч байгаа. Тэрэн дээр үнэ одоо сайн тийм үү гэж. Тийм гэрээ улстай байгуулсны үндсэн дээр санхүүжилт нь босч байгаа. Тэр нь хамгийн чухал асуудал болж байгаа. Тэгээд тэр үднээс үзэх юм бол одоо манай төр засгийн асуудал хамаагүй илүү их нааштай арга хэмжээнд авж байна. Энэ бол ирээдүйн одоо шинэ цахилгаан барихад бол маш их ачаал нүдэлтэй болсон гэж бодож байна. Сүүлийн асуудал засварлагаанаас өмнө General Electric одоо дэлхийн хэмжээний том компани энэ салбар руу нэлээд орсон байгаа. Та бүхэн одоо ихний төсөл явж байгаа аль зэрэг сэтгэл хангалуун байна? Юу болж байна? Юу болохгүй байна? Ер нь бол одоо бид нар их сэтгэл хангалуун байгаа. Ер нь бол бид нар бас Монгол улсын одоо анхны томхон одоо хувийн хэвшлийн одоо оролцоотойгоор хөрөнгө оруулалтаагаар одоо барьж байгуулсан сахин цахилгаан станцыг одоо барьж байгуулж мөн одоо хөрөнгө оруулалт хийж одоо энэ жилийн 6 сараас одоо үйл ажиллагаагаа эхлээд явж байна. Тэгэхээр ер нь бол одоо энэ бол одоо бас Монгол улсын хувьд бол зарчмын концепцийн хувьд шинэ өөрчлөлт явагдаж байна л да. Одоо төр давмгайлсан төрийн одоо хөрөнгө оруулалтаа тийм одоо зохицуулалтаа тийм салбраас хувийн хэмжлэг татж оруулсан одоо ийм зах зээлийн харилцаанд шилжсэн ийм одоо шилжилт явагдаж байна л да. Тэгэхээр ойрын одоо 2030 он хүртэл Монгол улсын нийт одоо хөрөнгө оруулалтын хэрэгцээг ингээд одоо боловсруулсан банк экспертүүд ингэж тооцоолж утсан байдаг. Тэгээд тэр тооцоог харахаар 50-60 тэрбум доллар шаардлагатай гэсэн тийм тооцоо гарсан байдаг. Тэгээд одоо сүүлийн жилүүдийн одоо энэ замын хөрөнгө оруулалт ингээд одоо шин төмөр замын хөрөнгө оруулалтыг харахаар одоо бондын одоо их үсрийг тооцооч гэсэн ер нь бол Монгол улсын одоо төрийнх нь одоо өөрийнх нь хөрөнгө оруулах болцоотой хэмжээ гэх юм бол ерөөсөө нэг 500-аас
саяас тэрбум долларын л улцоод. Тэгэхээр үүндээ бол бас төрөөс бол үүндээ бол одоо ингээд төр бол одоо бүх хөрөнгө оруулалтыг зохицуулаад те гарах болцоог юм аа ямар ч одоо зээл бонд аваад те энэ бол үүсээгүй тийм учраас санхүүжилтийн шинэ дэглэмд орж байгаа юм байна шүү. Хувийн хөрөнгө оруулалт одоо зайлшгүй шаардлагатай. Хувийн хөрөнгө оруулалтын одоо хөрөнгө оруулалт тэг татаж оруулснаар энэ том дэд бүтцийн төслүүдийг хэрэгжүүлнэ. Энгийн тунд одоо тэр татварын үн тарифын зохицуулалтын энэ асуудлуудыг бол одоо зохицуулан шийдэх шаардлагатай гэдэг энэ бол концепцийн шинэ алхам руу орж байгаа гэж баяртай байна. Тэгэхээр Монголын хөгжилд эдийн засгийн хөгжил шаардлагатай байгаа хөрөнгийг хувийн салбараас гаргана. Гаргахдаа төр яаж харилцах вэ? Яаж зохицуулах вэ гэдэг тухай бүгд эхний хэсгээр ярьлаа. Одоо завсардлагын дараа бусад салбар руу ороод яг энэ агуулгаараа юунд анхаармаар юм бэ гэдэг талаараа ярья тий. За. Завсарлыг. За нэвтрүүлгээ үргэлжлүүлье. Бид завсарлагын өмнө үндсэндээ автозам, эрчим хүчнийхээ тухай нэлээд төлхөө ярьлаа. Одоо бүгдээрээ юунаас эхлэх вэ гэхээр барилгын хот байгуулалтын дэд бүтцийнхээ тухай ярилцаад тэгээ энийг одоо нөгөө хөнгөн хотын дундуур тавьж байгаа төмөр зам буюу яриа үргэлжлүүлээ. Тэгээ ер нь төмөр замынхаа тухай нэг тоорч ярилцсагаар. Тэгээ та бүхэн бивэндээ асуулт тавьж болно. Ягаадгүй бид одоо иргэдэд ямар асуудал яг энэ талаар сонирхож байгаа ямиг одоо цуглах хариу өгөх тийм хүмүүсийн цугларс учраас нэг тийм мэдээллийн чанартай тайлбарласан тийм юм хийх гэж байна гэж. За тэгэхээр миний асуулт юу вэ гэхээр энэ барилга хот одоо хотын тий хот байгуулалтын дэд бүтцийн тухай Монгол улсын одоо бодлого гэж юу байдığım болов. Энэ тухай тайлбар та энэ тухай ер нь энэ ямар төвшөнд байна, юу дутуу байна гэдэг талаар та ярихгүй юу? За байла. Тэр Монгол улсын хот байгуулалтын бодлого үзэл баримтлал бол Монгол улсын хүн амын утгачлал хөгжлийн ерөнхий хэсэг гэж батлагддаг хэвээр. Үндэсний хөгжлийн цогц бодлогын дараа хамгийн түрүүнд батлагддаг хэвээр байсан асуудал бол энэ юм. А энэгээр юу батлагдах юм гэхээр Монгол улсын хөгжлийн одоо гол тэнхлэгүүд эдийн засгийн инженерийн дэд бүтцүүд хөгжлийн гол одоо тэнхлэг хөгжлийн одоо төвүүд энэ өсчихсэн хөгжлийн үзэл баримттайгаа холбогдсон энэ бичиг баримт тараахан гараагүй байна. Тийм учраас бол одоо сүүлүүд ингээ хараад байгаа сая эрчим хүч зам гэд ингээ ярьлаа. Ерөөсөө уул уурхайн хаан үлдэр зовоод ур гэж тэрийг дагсан бодлогогүй дэд бүтц өгч байгаа гэж ингээ ойлгогдож байгаа. Тэгээ энэ бол их хур уршигтай. Зүгээр энд ярьжл байх одоо ингээ гэрээ хэлэлцээр хийгдэж байна одоо ингээд эрэгчл эхлээ дараа жил дуусах гэл юм яриад байна л даа. Би бол одоо тэр гэрээ хэлэлцээр хийх гээд оролцож байгаа хувийн тэр гадаа дотоодын хувийн компани бүсүүдл бол гэрээ хэлэлцээр хийхээс өмнө нилээд нарийн судалгаа хийсний дараа гэрээн дээр зурх байх. Эсвэл зурдсан хойноо судалгаа хийх юм уу тэр их ойлгомжгүй байна. Гэхмэчлэнгийн асуудлуудаас хуулаад энэ улсын хэмжээний нэгдсэн инженерийн эдийн засгийн дэд бүтцийн хүн амаа одоо хаана байршуулах вэ? Материал баялагын нөхөн үйлдвэрлэлийнхаа үйлдвэрлэгээ дагуулсан тэр хүн амын нөхөн үйлдвэр суурьшлийнхэн асуудал яаж байх вэ гэдэг асуудалтай холбож энэ бодлого гарах хэрэгтэй юм аа. Тэгэхээр энэ бодлого байхгүй. Нэгдүгээр. Хоёрдугаард бол энд одоо дандаа одоо төрийн байгууллагуудын оролцоо ихтэй эрчим хүч замын салбарынхан сая ярьлаа л да. Манай барилгын салбар бол өнөөдөр 96% нь хөгжлөгдсөн. Тэгэхээр энэ хувийн өмчийнхөө суур язгуур одоо
шинж чанарыг дагсан ийм төрийн бодлого үйл ажиллагаа явах ёстой гэж үзэж байна. Яа явахгүй таны бодлоо. Хөгжлийн төлөвлөлт байхгүй байна. Жишээлбэл өнөөдөр Монгол улсын барилга хотоогуурийн салбарт мастер төлөвлөгөө гэж байдаг. Энэ 10 он хугацаанд болсон. Эннээс хойш засгийн газар байгуулагдаад 2 жилийн хугацаанд мастер төлөвлөгөө байхгүй. Энэ тухай хийж байгаа юм байхгүй юу? Одоо боловсруулах асуудлыг хувийн хөвшил төрийн бас байгууллагуудаас одоо төрийн яам бодлого хариуцж байгаа яамда тавиад одоо энэ хийгдэхгүй байна. Алийн хариуцлагатай юм. Барилга хот байгуулалт юм. Барилга хот байгуулалт юм. Тэгэхээр өнөөдөр эрчим хүчнийх ч юм уу, зам тээвэр холбоо ч юм уу, барилга хот байгуулалт ч юм уу энэ яамд ч салбарынхаа бодлого үйл ажиллагааг засгийн газрын хөтөлбөрт бичүүлсэн 2-3 абзацаар л 4 жилдээ л явуулж шít. Би одоо ингээд л одоо шүүмжлэмэр байгаа юм. Бодлого амдрал тийм л байна. Бодлого байхгүйхүү болохоо замбраагүй хийгдэж. Замбраагүй энэ үндэ дур дураараа богино настай. Тэгээ өөр ашиггүй. Эсвэл ихэлсэн ажил нь үр дүндээ өрөхгүй зогсдог. Ийм л байдлаар одоо үнэн дүр зөрөх ингээд л таны барилгын салбарын тарагддаг юм л да. Тэгээ танай бүхэн салбар ялангуяа барилгын салбар чи өөрөө манай эдийн засгийн том хөдөлж байгаа хүч. Тийм олон хүнийг ажлын байр бий болгож байгаа, орон суустай болгож байгаа их эрчимтэй хөгжиж байгаа. Тэгээ энэ салбарын хүмүүс чинь ийм бодлогогүй яваад байхад яагаад уу суугаад. Одоо чөтлөх хараа тэмцэж байна. Тэ. Яг хувийнхан бол одоо үндсэндээ бол нөгөө хот байгуулалт одоо энд ярьж байгаа дэд бүтцийн салбарын чинь үндсэн төрийн бодлого үйл ажиллагааны техникийн нормчлалын асуудлаар явдаг байхгүй. За мэдээд удирдлагын баримтч гаргах шүү. Техникийн нормчлалынхаа ямыг хадчихтаа чинь хувийн хвшлийн тээшээ явах шаардлага. Энэ ч одоо нэг стандарт асуудал уу? Тий. Үндсэндээ бол энэ яам тусгай газар хувийн хвшлийн тал бол нээх өдөр тутмын амин чухал хэрэгцээ болоод байгаа юм алга. Гэвч ингэж мэдээ өгүүлэгдээд байгаа ч өгүүлэгдээд байгаа ч юм алга. Тий. Ийм л байдлаа. Жишээлбэл одоо би нэг л юм хэлээ л. Өнөөдөр яам болгоны зарим одоо яамдууд л бүгд л барилга хийдэг болсон. Уул нь Монгол улс нэг л барилга яамтай шүү. Бүтээн байгуулалтын дөвөл ажилдаа зангадж тэр техникийн бодлогыг авч явдаг зөв буруу юмыг тогтоож өгдөг юм л байна. Гэтэл эдийн засгийн хөгжлийн яам гэдээ харалтай. Эдийн засгийн хөгжлийн яам бол дөнгөж байгуулагдж байгаа юм хажуудаа тэр гудам төсөлгээл одоо барилгын ажлын төсөл байгуулчаал тэрүүгээр л одоо мөнгө урсгаал тэрийг одоо хиндэж өгөхгүй ингээл дараа сууж шít. Нөгөө банд ч мөнгөөр. Тэгэл яам болгон хажуудаа одоо барилгын яамтай. Барилгын яам гэх чинь өөрөө хувийн хвшилтэйгээ өрсөлдөө төрч нь өөрөө хувийн хвшилтэйгээ өрсөлдөд барилгын бизнес хийгээд байшин барилга хариулаа явж шít. Тэгээ энэ шиг би. Жишээлбэл одоо тийм зөнд байна шít. За. Яамны дэргэд одоо юу гэж байгуулж шít. Төрийн өмчт одоо базар гэж байгуулад нөгөө хуучин байсан татан буугдсан агентгээ тэгэд нийлүүлээ тэр нөхрийг хувийн хвшлийнхэнтэй өрсөлдүүлээ. Ийм давуу эрх олгоод явуул. Энэ сая шин засгийн хийж байгаа шин. Шин засгийн хийж байгаа. Тэгээ нөгөө шударга өрсөлдөөнийг одоо төртөө яаж өрсөлдөх вэ? Яаж өрсөлдөх вэ? Одоо ийм л байдлаа. Тэгээ энэ асуудлыг бид нүүд удирдлагын зөвлөгөөн бүхнүүдээр ярьдаг л да би зүгээр зовлон тавьчих байгаа биш. Зүгээр л одоо сүүлийн үед хийсэн юм ингээд харах ч шүү дээ. За одоо мэрэгжлийн одоо тэр салбарч нь мэрэгжлийн чадамгүй болчихсон. Тэр юм. Мэргэжлийн чадамжгүй болцсон учраас энэ салбарын үйл ажиллагааг удирдах чадахгүй буруу удирдах байгаа юмнууд байна шүү дээ. Буруу удирдах. Жишээлбэл би одоо тодорхой жишээ хэлээ л да. Жишээлбэл Монгол улс барилгын материалынхаа одоо нэг 70 орчим хувийг импортоор авч байгаа. Нэр төрлийнхэн 70 орчим, 72% байдаг юм да. Үнийн дүнгийн 56% нь импортоор авч байгаа. Гэтэл дотооддоо үйлдвэрлэдэг бүтээгдэхүүний гадаадаас импортлоход зориулж бүр засгаас бодлого гаргаж жагаад тэр импортыг дэмжсэн мөнгө санхүүгийн дэмжлэг үзүүлж шүү дээ. Жишээлбэл одоо цемент дарамтууны импортлохоор. Хоёрдугаарт борлогдохоо үйлсэн зохиомжл хиймэл үнэтэй орон сууцнуудыг дуусгуулахд зориулж банкнаас зээл санхүүж долгож шүү дээ. Та нар мэдлэг 203 тэрбум төгрөг баригдахгүй юу гэнэ? Баригдаа дуусгах чадхаа байсан хадсан үнэтэй сууцнуудыг дуусгуулахт нь төрийн засгийн газрын бодлогоор банкар дамжуулж хөнгөлтөд зээл олгож шүү дээ.
тэр хувийн секторуудын байрсан. Тэгээ яагаад тэгээ за би тэгээ цааш нь ярий. Аа. За дараа нь бол одоо ингээд орон сууцны бодлого асуудал байгаа. За зохиомжтой үнэтэй байна гэж. Энд дээр үнийн бодлого алдчихсан. Тэгтэр чинь нөгөө нэг өндөр үнэтэй нэг талд нь нийлүүлэлт одоо муу байна гэд өндөр үнэтэй сууцнд нь мөнгө өгөөд тэр нь бол нөгөө хямд үнэтэй дунд дулан дундаас тош зорилттой бүлгийнхэн зориулсан орон сууцнд тэр зээл нь очихгүй өндөр үнэтэй баян чинээлэг компаниудын ямар уу тэр зээлийг цөөхөн хэдэн компанид өгөөд нөгөө талд нь нөгөө орон сууцны эрэлт хэрэгцээтэй байж байгаа ард дэргэдэд тэр 8% хүүтэй зээл гэдэг юм өгөөд өндөр үнэтэй сууцыг төрийн мөнгөөр хоёр талд нь мөнгө өгч ярмаар ард дэргэдэд өндөр үнэтэй сууцыг борлуулах бодлого явуулчих шүү дээ. Дараагийн нэг асуудал. Барилгын яам техникийн бодлого явуулах хэрэгтэй. Гэтэл тэр орон сууцны зээл өөрчлөгдөв. Ийм л яам болж шүү дээ. Уул нь одоо салбарын техникийн бодлого явуулж явах хэрэгтэй. Тэр орон сууцны зээлмэл тэр хөрөнгө оруулалтыг дэмжих бодит эдийн засаг руу тэр мөнгө санхүү гүйлгэх бодлого явуулах хэрэгтэй. Тэр эдийн засгийн яам нь байхад барилгын яам юм гэж суулж шүү дээ. Тэгтэл эдийн засгийн яам нь барилга барьж суулж шүү дээ. Ийм замбрааг л байдалд орж байгаа байхгүй юу? Одоо ийм л байгаа нь одоо байдал ийм байна. За тэгээ энэний үр дүн юу болов? Нөгөө нэг импорт оруулж ирээд үнийг навсуулгаад өгсөн барилгын материалын үнэ буусна. Буугаагүй. Харин өссөн. Хоёр дагаад нөгөө үнийг нь буулгаад нөгөө дунд зорилт давхрах төгөө гэсэн орон сууцны үнэ буусна. Буугаагүй. 2 сая гараа явцсан. 30-40% өссөн. Гэхдээ тэгээ үр дүн байна уу? Байхгүй байна. Тэгээд ийм байж хахад бухимдахгүй байхын арга гадгаал та. Байдал бол ийм л байна. Тэгээд яг уу эн чинь одоо Монгол улсын барилга утаагуудын чад үндэсний бүтээн байгуулах чадвах гэдэг чинь алдагдсан байхгүй. Экспорт импорттой харьцаа байхгүй. Дотооддоо салбарын дотоод дэд бүтцүүдийн хооронд жишээлбэл барилгын материал, барилга угсралтын хүчин чадал, хөрөнгө оруулалтын хүчин чадал диспропорцонд орцсон. Энүүнийг арилгахтай одоо холбоотой бодлого ерөөсө явуулахгүй. Ийм л байдал. Хөр нь хаа нэг юунесээ болоод ийм байдал орчих уу гэж та бодож байна. Гэхдээ тэр хэлсэн шүү дээ. Бодлого. Салбарын төрийн байгууллагын мэрэгжлийн чадамж байхгүйтэй холбоотой. Би ганцхан жишээ хэлье. Ийм чадамж байхгүй болсны ганцхан жишээ хэрэгтэй. Жишээлбэл Алтан хоёр гэрэнтэй сайд би одоо энийг одоо очисон газар болгонд ярьж байгаа. Хэдэн зургатаар ярьж байна. Бензин үн 50 төгрөгөөр нэмэгдэхээр л барилгын 1 метр квадратын үн 20% өсч байна. Барилгын шууд зардлын хэмжээ одоо бараг 80% өсч байна гэж ингэж ярьж байгаа. Одоо тэгээ барилгын ажил амьдрал тэр үн өртгийг мэддэг бидэнд л бол үнэхээр инээмтэй харагдж байгаа байхгүй. Тэгээ ингээд ийм юм хэлээд сууж яхад нь барилгын сайт нь болов тийм бишээ гэж одоо хэлэхгүй л байна. Тэр ерөнхий сайтын өмнөөс бол тооцоо судалгаагүй мэрэгжлийн хүнээр дамжаагүй ийм юм гарахгүй л. Тэгээ одоо ийм хэлэх хүртлээ одоо салбарын мэрэгжлийн чадамж алдагдчихсан байгаа байхгүй. За нөгөө талд нь. За тэр яам нь одоо ингээд мэрэгжлийн биш болсон байдаг юм а гэхэд өнөө яам ч нөгөө нэг хувийн хвшлийн хандаа туслах хөстөө нөгөө л зөвшөөрөл экспертиз одоо тэр зөвлөх үйлчлэгээ энэ бүх юм одоо бол нөгөө нэг хажууда байгуулсан төрийн байгууллагатай ингээ ясаад тачаад өгдөггүй тэрүүгээрээ тусгай зөвшөөрөл өрнө нөгөө экспертиз зөрн хувийн хвшлийнхнийг дарамтлаа тэднээсээ татвар шимтгэл асар өндөр хэмжээгээр аваад хэрэгдүүлээ сууж байгаа. Тэгээ ийм байх чинь бол одоо ерөнхий сайдын хийсэн тоо нь юу н буруу гэж? Юм? Ерөнхий сайдын тэр хийсэн тоо яа гинэ? Гэхдээ тэгэхээр энэ үнэхээр бүтүүлгийл юм хэлж байгаа юм да. Бензиний үн одоо 50 төгрөгөөр нэмэгдэхэд барилгын шууд зардлын үн 80% өсдөг байхгүй. Шууд зардал гэдэг чинь нөгөө материалын үн, цалин, тээвэр механизм энэ дөрөв л байдаг байхгүй. Аа. Ийм юм одоо хэл хүртэл одоо буруу ярьж байна шүү дээ. Энийг би бодлоо салбарын яамны одоо мэрэгжлийн шат. Энэ бүхэн зөвлөгөн дээр одоо баяр сайхан сайдаас асуусан энийгээ дуугаар байна лээ. Тэгээд ерөнхий сайд тийм буруу мэдээлэл өгөөд байхаар зах зээл чинь тэгээд улам дарвад явчихна. Улам дарвад л үнэн үсвэл. Үнэн үсвэл. Үнэн үсвэл тий. Ийм л болчиход байгаа. Зүгээр. Тэгээд одоо үйлчлэлтийн асуудлыг бид нөгөөдөр хүндэжсэн шүү дээ. Тэгээд зүгээр одоо барилгын салбар дээр ингээд харахад за дэд бүтцийн салбар дээр ч ихэд өнөөдөр нэг асуудал бол газрын харилцааны асуудал.
өнөөдөр бид нар нөгөө газар одоо өмчлөх, эзэмших гэдэг нэг их олон одоо шатлууд байгаа шүү дээ. Тэрүүн дээрээсээ болоод бид нар өнөөдөр одоо санхүүжил босгоход их хүндрэлтэй байдаг. Танаар бол одоо захлаан станцдаар ус яг адилхан асуудалтай байна л дээ. Ягаад гэвэл нөгөө түрүүн хэлсэн шүү дээ, итгэлцдээр одоо үүдэж одоо зээл санхүүжил босгож байна тийм. А тэгэнгүүт нэг асуудал бол та энэ газрыг эзэмшдэг үгүй юу? Өмчлөдөг үгүй гэж асууж байна. А за өмчлөдгөө гэх юм бол за таны өмч юм байна. Тийм учраас бид нэр төрөн дээр чинь бас үндэслээд ингээд зээл болгоё гэдэг асуудал. Тэгэхээр энэ газрын харилцааны асуудал бол энэ барилгын салбарын, дэд бүтцийн салбарын санхүүжилтийн бас нэг тулгуур хэсэг юм аа. Энэ үн дээр бас тодорхой өөрчлөлтүүдийг бол хийхгүй бол өнөөдөр бидний одоо хэрэгжилж байгаа тэр дүрм журам бол одоо хууль тэгээ дүрм журмууд бол бас нэлээд хоцорсон юм. Энэ удаан яриад байгаа байхгүй. Энийг тэг яагаад өөрчлөхгүй? Энэ суур харилцаа руу орохгүй байгаа юм бол. За миний ойлгосноор бол шинэ одоо тэг хуулийн төсөл бол явж байгаа юм байна тийм. А тэр нь бол яг энэ өнөөдрийн санхүүжилтийн болоод энэ зах зээлийн хаан бас нөө юунд нийцсэн тийм шинэ хуультай болё гэсэн одоо хөдөлгөөн бол явж байгаа гэж ойлгож байна. Тэгэхээр энэ газартаа яг энэ тагч чухал асуудлыг хөндөж байна. Шинэ одоо шинэ онгоцны буудлыг барих гэж байгаа гэхдээ тэрний сургаар одоо тэр ойр хавийнхын газрыг эсвэл тавих гэж байгаа замын ойр хавийнхын газрыг тэр мэдээлэлтэй нөхцөлж наваа төрүүлээд хуваарлаад өгчдөг. Тэгээ нөгөө хүмүүс чинь цаашаа зарж бардуудаг нөгөө давхар чэнжүүд бий болоод ер нь энэ төр засгийн энэ чухал шийдвэр гарснаас хойш тэр газартай холбоотой харилцаанд им спекулятивний юм хийх бол хориотой шүү дээ. Тэг их ясгүй юм байна шүү дээ. За газартайгаа холбоотой бүгд дээр хотын тээвэр түүний дотор одоо нөгөө нэг юм юм яриад шүү. Эсвэл метро байна гэж яагаад тийм үү? Метро байхаа шийдсэн ба. Тийм үү? Би гэж ойлгож байна. За тэгээд метро бариад хотынхон энэ одоо байгаа төмөр замынхаа дээгүүр метро зарим нь орж гараад явах юм уу? Эсвэл одоо чиг гудмаараа явах юм уу? Хэрвээ төмөр зам нь ингээд байх юм бол энэ нэг light train гэж яриад байгаа бас тийм үү? Хонгон алтрыг уу? Тий. Тий. Энэ талаар одоо ямар хөө ойлголт бий болсон байна та? Танд ямар мэдээлэл байна? Энэ метро гэдэг тээврийн хэрэгсэл хот суурин газар бий болсноос хойш одоо 20 гаруй төрлийн бас өөр төрлийн тээврийн хэрэгслүүд бий болсон л да. Тэгэхээр бид нар буцаад метро руу очих тийм юм руу бас явж болохгүй гэж бодож байгаа. За хөнгөн галт тэрэгний систем гэдэг бол за тулгууртайж байж болно. А одоо байгаа зам одоо платформ ашиглаад чи хөнгөн галт тэрэгний одоо үйлчлэгээ зохион байгуулж болно гэсэн бодлоо. Тэгэхээр энэ талын санаал онлыг сонсдог ярддаг ийм одоо бүтц зохион байгуулж манай хотын одоо өдрөд сити хоол гэж одоо ярих юм аа тэ. Хотын захиргаан байноугүй. Тэр ярих тийм мэрэгжлийн хүн байноугүй одоохондоо мэдэхгүй. Юу метро гаргалаа шийдсэн. Тэр чи одоо байчаал тэр ер таарна да. Тэг метро ч нэг одоо нэг 2-3 шугамтай л байх бах. Тэгээ газар доор байх бах. Тэр чинь нөгөө хотын чинь төвлөрүүлээлээ шүү дээ. Одоо тэрийг л тойрсон, тэр өртөөгөл станцыг л тойрсон л одоо айл амар бий болох, дэлгүүр хошоо бий болох гэдэл. А гэтэл бид нар чинь хотын төвлөрлөгийг жоохон сааруулъя. Аль хор хандгайт орё, аль хор налайх орё, аль хор эмэлт орё гэж бодож байгаа шүү дээ. Тэгвэл тийм тээврийн хэрэгслийг бодох хэрэгтэй. Тийм тээврийн хэрэгсэл хөнгөн галтэрэг үү гэж. Тэр тээврийн хэрэгсэл хөнгөн галтэрэг аль хор граф хуваарьар авдаг. Тийм л юм бодох хэрэгтэй. Тэр чөөс газар дээгүүр яваад байна. Тэр бол газар дээгүүр явах нь илүү зохимжтой ер нь бол хотын тээвэр бол тэл бол хямд. Окей. За өөр нэг талаас ашиг. Төмөр замтай холбоотой. За энэ бас нэг санаа байна. Төмөр замтай холбоотой энэ одоо нэг саний юм явагдаад байна шүү дээ. 1800 км төмөр зам тавина. Бодлогоо гаргацсан гэж байгаа. Хөндлөн тавина гэж байгаа. Хойш урагшаа тавина гэж байгаа. Тэгээд их холын юмн дээр нөгөө царг нь тодорхой биш. За хил дамжаад нэг нарийн царгаар орж ирнэ гэдэг байгаа юм. Тэрнээс хашаага тэгээ яах юм? Одоо юу ч гэсэн 70-гийн тавиад яваад байгаа. Энэ талаар та бүхэнд ямар мэдээлэл байна? Бацур дараад ямар мэдээлэл байна? За сая Монгол улсын ерөнхий сайдын удаан хятадар дуусах хэсэг алд байсан альчлалын үеэр манай Эрдэнэс таван толгой компани, Energy Resources компани, Орнот Хөмсө таван толгой компани 3 одоо таван толгой дөрвөлж одоо 3 тоглохын компани хятадын Шинхуа компанитай хамтраад одоо хил дамансан бомбын нарийн төмөр зам байгуулах талаар санамжт гар хүсэж зурсан нарийн төмөр. За энэ төмөр замын одоо барих ажлыг бид нар нэлээ эрчимтэй шахуу одоо шуурхай хэрэгжүүлэхээр ажиллаж байна. Одоо энэ талаар талаасаа нийлсэн ажлын хэсэг байгуулагдчихсан. Тогтмол уулзаад ингээд одоо бэлтгэл ажлыг хангаж байна.
Энэ бол одоо манай энэ уурхайн үйл ажиллагаанд энэ гурван уурхайн бол үнэхээр онцгой чухал ашиг бүтээлтэй. Өнөөдөр манай уурхай ихтэл одоо баг бүх зардлын маань 40 гаруй хувь нь автомашинаар нүүс тээвэрлэхэд тээвэрлэлийн зардалд явчихдаг. Хил дээр очиод хэмжээний одоо бүгдрэл төгжрэл үүснээс бол бас их одоо цаг алддаг. Энээс бол экспорт хэмжээ буурдаг. Энэ бол одоо манай хамгийн хүндрэлтэй асуудал болчиход байгаа өнөөдөр. Тэр үүнийг шийдэх үүднээс хяндраас юм шийдвэр гаргаад нарийн төв үзэн болоод хэтийн талтай сайжлуулаар тохироод ингээд одоо ихэлсэн манай энэ гурван одоо урах юм бол олборлолт, экспорт, үйлдвэрлэлийг дэмжих туйлын ач холбогдолтой. Одоо энэ тал дээр бол шинхэ компани санхүүжилтийг одоо бүрэн гаргая гэж байгаа. За ер нь одоо имхүүд дэд үзэн төслийг одоо яг бол нөгөө төрөний хэлсэн эргэн төлөвт нөхцөний хангах одоо тал манай гурван компани татаа хил дэмжсэн гэж үг хэлээд байгаа. Бомбын төмөр зам. Бомбын төмөр зам гэдэг чинь цааш наашаага хичнээн километр хилдэг. За яг энэ төмөр замын яг нааш хэдэн километр урт байх вэ гэдэг нарийн асуулт бид нар судалж байгаа. Энд чинь дархан цаастай газар, байгалийн бас өндөр нам, дор юм нэлээд налуу тийм газрууд байгаа. Үүнийг бол мэрэгжлийн баг гараад ойр үед бол одоо яг тэр уртын хэмжээ хаана хүртэл байх вэ гэдэгт шийднэ. А түүнээс гадна энэ төмөр зам явандаа бол ингээд шууд ингээд нанаас баригдаж байгаа одоо 200 гэдэг юм бид заадаг гэдэг урт төмөр зам биш та хашин суудаг тэр замд одоо нийлэх ухтууж яаж байгаа. Эхний ээлжинд бид нар одоо машинаар авчаа тэр төмөр замын одоо тэр төсгөл дээр одоо ачгуулах станцаа бариад нүүрсэд эндээс шууд төмөр зам арчаад цааш гаргаж байгаа. За ядаж нэг хил дамжуулах нь хурдан гэж ярьж байна тийм. Хил дамуулсан дээр одоо хил дээр үүсдэг автомат машины одоо ачаал очор байхгүй болно. Энд экспорт дээрлээ ирсэн юм гэдэг. Тэр чивэл танаа төмөр зам тавих гэж байсан тийм. Тэгээ тэр чи яасан бэлээ ер нь бол? Тийм. Energy Resources компани бол өөртөө судалгаа хийгээд санхүүжилттэй босгоод уг төмөр замыг барьхаар бол ажиллаа эхлүүлээд байжсэн. Гэхдээ яг нөгөө төрийн бодлого гаргаад тэгээд тэрийг бол төрийн оролцоогоор төр өөрөө барина гэсэн тийм шийдвэр гаргасан. Тийм болох юм бол одоо бол одоо төрөөс Чингис бондын санхүүжилтийг ашиглаад одоо энэ жил бол газар шорон ажлыг бол хийгдэж байгаа. Та нар зөндөө мөнгө хийсэн биз дээ? Тэр тэгээ яхаа хийнт үл хийнэ. Тийм, тэгээ бид нөгөө Energy Resources компани гаргасан эхний хэдэн зардлыг нь бол нөхөн төлөж өгөр болсон байгаа. Тэр бол нөгөө засгийн газрын шийдвэр гаргасан гэж би бол ойлгож байгаа. Тэр Energy Resources компани одоогийн байдлаар 60 гаруй сая долларын хөрөнгө оруулалттай ажил хийсэн гэж тооцогддог. Тэр оруулсан хөрөнгөөрөө шинээр барьж байгаа MTZ компани дээр гашуун сухайтай 200 км дамжуулалт бол тэр овоо хувьцаа хэвсэн шиг хувь зам шиг тийм хувь зам шиг яригдаж байгаа тийм. Тэгэхээр танай хавь бол бүр DB Deutsche Bank тийм. Deutsche Bank-д нийлж хагаад бүр судалгаагаа гаргаад зөвшөөрөл аваад нарийн төмөр зам тавьж эхэлж гисэн тийм үү? Нарийн төмөр зам. Яагаад гэвэл энэ ч нөгөө манай үндсэн дээд бүтцтэй холбоогүй уурхай нэг л нөгөө өөрийнхөө явж бизнес шүү дээ тийм. Тэр чинь уурхайн өөрийнх нь ганц кастомер хэрэглэгч руугаа явж байгаа төмөр зам чинь нарийнаар хийгнэ гэж. Тэгэхээр одоо өнөөдрийн хэмжээнд юу сонсогдоод байна гэхдээ за юу ч гэсэн хил дамжуулах юмаа бидгээр хийгээд нарийнаар хийгээд тохирцсан байна. Тэр хил дамжуулах гэдэг ойлголтнааш хэдэн километр явдгийг тэр хүртлээр бид ямар төмөр замаар хийх вэ гэдгээ одоо бас ярьж байгаа юм байна тийм үү? Эсвэл шийдсэн юм. Ер нь төрөөс төмөр замын талаар баримтлах бодлогын дагуу бол энэ уул уурхай ордоос хил хүртэх экспортын чиглэлийн төмөр замын царгийн асуудлыг тухайн үед нь одоо засгийн газраас улсын хурлд одоо оруулж шилжүүл шийдүүлнэ гэсэн заалттай юм лээ. За энэ талаар засгийн газар ерөөсөө сайхан бас яриа мэдээд хийж байсан. Ойрын үед энэ асуудлыг улсын хурлд оруулж шийдүүлнэ гэж нарийн байх бүтэн байх гэдэг дээр бол өргөн байх гэдэг дээр. Тэр одоо бид бодохтаа бол яг манай компаниудын их ашиг бодох юм бизнес их ашиг бодох юм бол үнэхээр нарийн байх нь бидэнд бол үнэхээр ач холбогдолтой ашигтай. Нөгөө бизнес их ашиг бодохгүй л ихе юуны их ашиг бодох. Нөгөө улам үнэтэй болоод байгаа юм шүү. Танаар чинь нөгөө чавкото хийсэн юуг одоо дуусчихин гэсэн үү? Манай компани өөрийн асуудал бол ерөөхдөө бид чалгын компанитай үнийн механизмаа тохиролцоод ашигтай байхаар нэрвэлхэр үн тохиролцсон. Нүүрсээ бол ерөөхдөө бас бид энэ хугацаанд олборлоод тэр үлдсэн 160 хэдэн сая долларын хөрийг дарах хэмжээний нүүрсийг бид олборлцсон гэлэн байж байгаа. Одоо гагцхүү нөгөө саяны яриад байгаа төмөр зам одоо тээвэрлэлтээс болоод хил дээр гацаа өстгөөс болоод
энэ тавир хуурцсан үнтэйгээс болоод бид нар тэмцэлтэн дээр очиж гацчихаас ачхад байж байгаа. Ойрын сарууд бид нар шийдээд тэмцэлээс цаал. Нэг уурха ер нь яг менежменттэй хийх бизнес план нь бол 10 сая орчим мос доошгүй ээжиж хөрөнгө оруулалтаа иргэн төлөх мөлөг тийм нүтэ байх уу? Одоо та баруун цүнх зүүн цанхад хоёр уурхайтай байвал 20 саяас наашгүй одоо ганад экспорт тийм үү? Одоо Монгол хэмжээний компани хийсэн одоо судалгаа гарвал тийм ээ. Хоёр уурхай тос бүрдээ бол одоо нэг одоо 2017 онд бол тос бүрдээ 20 саяг одоо олборлох ийм хөтөн чадалтай болох төлөвлөгөөтэй. Одоо 40 саяын тухай ярих юм байна шүү дээ. Уу та нэг одоо бол нэг авто замын чинь хин эзэмшиж байгаа үү? Танай байгуулсан зам ээ. За Energy Resource компани одоо охин компани Говийн зам компани бол энэ замыг эзэмшдэг. За. Тэгээ саяхан одоо болтол. Тий, эзэмшж байгаа. Тэр сэнг газрын шийдвэр гарсан. За. Energy Resource компани энэ Говийн зам одоо энэ замаа улсж одоо буцаад өгье гэсэн. Буцаад биш ээ, улсад өгье гэж байгаа. Улсад концессор барьсан зам. За. Улс төр зам одоо тэр 100 хэдэн сая долларын төлөөд одоо төрийн байдалд авъя гэд. Засгийн газрын шийдвэр гараад одоо Говийн зам Эрдэнэс Монгол компани хооронд яриа хэлцээ явагдаж байгаа замыг шилжүүлэх талаар ойрын үед энэ зам шилж гэнэ. Төр мөнгөний буцаа төлөөд тэгээ одоо төрийн мэдлэлтэй байна. Тэгээд төмөр зам тавьчих бол тэр авто замын хэрэг юу вэ? Заавал хэрэгцээтэй. Яг л зөвхөн манай компанид би төрөнд хэллээ тийм ээ. 2017 онд бүрэн хүчин төлөвтэй хүрэх зөвхөн 40 саяг одоо тэмэрлэг экспортлно. Energy Resource компаниас энэс тутахгүй юм жинээр 30 сая бас дурлах юм төлөв төмөр зам тавьж чадлаа. Төмөр замын хүчин чадал нь 30. Хамаагүй байна. Хоёулаа гарын зөөх юм уу? Хоёулаа гарын зөө. Хятадын тал цаанаас бас ингээд төмөр зам засмал зам хоёулаа бэлэн байж байгаа. Тэгэхээр энэ хоёул адилхан байж байгаа. Энд нэг юм том одоо төмөр зам ашигтай асуудал гарч ирээд байгаа байхгүй юу? Сая 10 сарын 17-18-нд Оросын одоо уул уурхайн салбарынхан тээврийн асуудлаар ингээд хуралдаад тэгээд ер нь одоо байгаа 85 мянган км Оросын төмөр зам ба штэ. Энэ суур бүтцийг л ашиглая гэдэг дээр үндсэндээ очиж байна. Тэгхийн тулд тэр хуучин байгаа суур бүтцийг уул уурхайн тээврт ашиглахын тулд менежментийн өөрчлөлт, за хөдөлгөх хөрөлтгөөний ашиглалтын одоо арга хэлбэрийн өөрчлөлт, хөрөнгө оруулах тэр хуваарь тохирё, суур бүтцтэй болвол тэр монопол компаниуд нь хөрөнгө оруулъя. Та Оросын тухай яриад байна шүү. Өөрийнх нь. Өөрийнх нь тодорхой асуудлыг за. Хөдөлгөх хөрөлтгөөндөө бол хувийнх нь хөрөнгө оруулъя гэдээ ингээд ярьж эхэлж байна. За. Яг ийм байдал манай энэ Улаанбаатар төмөр зам гэдэг энэ дээр бол одоо өнөхөр уул уурхайхандаа туслаад тэдний бүтээгдэхүүнийг илүү тээвэрлээд илүү одоо ашиг орлого олё гэвэл өөрийнх нь зохион байгуулалтыг өөрчлөх ёстой юм. Одоо хуучин байгаа төмөр зам маань. А энэ маань ингэж өөрчлөгдөхгүй сүүлийн 10 20 жил явснаас болоод төмөр замын дагуух 10 20 30 уурхайг бүгдийг дампуурсан. Одоо та бүхэн мэдж байгаа маш олон уурхайнуудыг жижиг том нүүрс, төмрийн хөдөр, жон шиг үүл гарах байсан бүгдийн энэ хуучин байгаа төмөр зам чинь менежмент өөрчлөлт байхгүй. Тэ. А тэгэхээр шинэ төмөр зам дээр бид нар яг энэ алдааг гарахгүй тул яах вэ гэсэн юм одоо бодлого одооноос батгах хэрэгтэй болж байгаа юм л да. Тэгэхээр урагшаа барьж байгаа 260 км төмөр замын проектныг хөтөн чадал гэж ярьдаг шүү дээ. Зургийн хөтөн чадал нь 30 сая. А тэгээд тэрэн дээр одоо техник ашиглалтын нэг коэффициент хэрэглэхээр нэг за нэг 25 сая орчим тон тээх юм байна гэд. За тэгэхээр энэ төмөр замыг үнэхээр одоо төрүүн Батцур дарга хийсэн бонд уурхай хоёрын хооронд ашиглая гэвэл тэр бол өөр ашиглалтын горимж хилж байна. За энэ хооронд энэ төмөр замыг ашиглахын тулд өөрийн өртгийг яаж бууруулах вэ гэвэл нэг вагон дээр 60 тонн биш 80 тонн ачих хэрэг болно. Тэгвэл нэг тонных нь нүүрсний одоо өртгчөнд буурч штэ. Яг тэр олсон одоо өртгийн хямдралаараа тэр шилжүүлэн ачилтынхаа зардлыг төлөгч тухай ярьж болж эхэлнэ штэ. Хэрвээ цариг нь өөр болчих юм бол эсвэл тэгэл мөнгөө төлж шилжүүлэн ачна гэдэг юм руу явна тий. А энэ төмөр зүйн суур үсгийг санхүүжүүлж байгаа тэр схемийг буруул гэж үзэж байгаа бид нар. За. Бидэнд үнэхээр таван толгоо сайн шанд руу барих төмөр замны хэрэгтэй байгаа хгүй дээ. Энэнд манай бондын одоо миллиард доллар байсан бол тэрийг л зарах хэвээр. А гэтэл одоо Батбаяр сайд 400 сая доллараа урагшаа барих төмөр зам зарна гэдээ ингээд байгаа хгүй. Намгүй ойрхон зааш тарч. Тэгэхээр бус хэрэглэгч шин тэр доороо байгаа. Та яагаад заавал сайн шанд ороод ингээд тойруулна гэж яриад. Тэгэхээр зэрэг байна шүү дээ. Бид нар уул уурхайн бүтээгдэхүүнүүдийг тээвэрлэдэг энэ улс дотроо нэг том одоо төмөр замын сүлжээтэй болъё гэвэл энэ таван толгойг ямар ч хэсэн сайн шандтай холбочёо.
гэсэн ийм бодлого гаргаад нэгдүгээр хэлжин тавьдсан байхгүй. Энэ төрийн бодлого ч бас нэг тийм том юм аа. Хин гаргасан нэ тэр бодлогыг. Их хурл. За. Төрөөс төмөр замын талаар баримтлах бодлого гэдэг. Тэгэхээр зэрэг таван толгоос сайн шандар барьж байгаа төмөр замыг бол бондынхаа мөнгөөр илүү санхүүжүүлээд таван толгоос урагшаа хилийн бом төрж байгаа барьж байгаа төмөр замын одоо бүр эрх ашиг нь ашиг сонирхлын тэрн рүү чиглэсэн тэр уурхайнуудын тэрийг санхүүжүүлэх юм бол жинхэнэ зөв голдрлоор юм яа. Яагаад уурхайнууд өөрөөсөө хоёр дахин илүү замаар нүрсэлэн гэж санхүүжүүлэх юм бэ? Шайлуулах хурдан ийм хөрсөнөд чинь тийм байгаа гэсэн асуудал. Уу бас уурхайгаа төмөр замаа бол уул уурхайг санхүүжүүлээ. За зүүн тишээ төмөр замыг бол тэр төрийн оролцоотой санхүүжүүлдэг хэрэг гэж байна тий. Тэгэхээр хуулиа ямар царгаар хийх нь таны ярьж байгаагаар сүлжээнд холбогдож байгаагаа ижил царгаар буюу өргөн царгаар бомб руу явж байгааг бол тэр өөрийн өртгөө бууруулахын тулд тэр царгийн тэгмэлээ. Тэгэхээр таван цагаас урагшаагаа нарийнаар хажуу дээшээ өргөнөр хийчихэ гэж байгаа юм биш. Болно. Үгүй ядаж ихтэй нэг нь хийх хэрэгтэй шүү дээ. Яаж зэрэг явах юм? Зэрэг явах тухай эхний ээлжинд дараагийн ээлжинд гэсэн яриа бол энэ бол бас нэг төрийн бодлого зохицуултын нэг асуудал гарч ирсэн юм. За тэгтээ амьдрал дээр бол бас тийм байдгүй юм байна. Урагшаагаа барьж байгаа төмөр замаа эхэлж ашиглалтанд оруулаад дараа нь зүүн тишээ одоо санхүүжилттэй олъё гэсэн ийм бодлого бас байж болно шүү дээ. За, за энэ дээр ямар комент? Би тэр хот тоторох метроны талаар ярий. За. Иргэдийн хурлд байдгийг. За. Та хотын иргэдийн хурлын төлөө хэлүүлэгч нэ. Өнөөдөр иргэдийн хурлын хурл нөгөө нэг 2000 тэрбум оноохоо төсөв төлөвлөгөөг ярилцаж батлалаа л та. Тэгээ автсан Улаанбаатар хотын зам ашигласны төлбөр хураамж тогтоох шийдвэр гаргалаа. За. Орж байгаа гарч байгаа хөдөлгөөн аа хотын хоттой бүртгэлтэй машин техникүүдийн төлбөр хураамжийг тогтоож хуулиараа бол иргэдийн хурлын тогтоох хэвээр байна. За. Тэгээ тогтоогод энэ нүг нийслэлийнхээ одоо автсамыг хөгжүүлэх. За, авч амдрын төлөв үүсв. Нөгөө 500 төгрөг маань хэд болж байгаа гэсэн үү? 500 төгрөг орж арах уу? Тий. Тэрнээс гадна зам ашигласны хураамж гэж машин болгоно. Хаанаас авахыг? Тоны багтаамж арна. Ялгууртай маркаар одоо. Оо, нөгөө газар 2000 авах надад одоо. Тэг юм шиг. Нефтийн үгүйш бензиний төлбөр дотор зам ашиглалт юмс төлбөр сууж идэг биш үү? Үгүй. Болчих юм байна. Болчих юм байна. Тий. За, хотын зах зээл. А зүгээр хотын машин болвол тавчаадар гарахад л бол татвар хураамж авахгүй өөрөө машин. Нэг удаа одоо зам ашигласны төлбөр жилдээ төлөх. А хөдөөнөөс орж ирж байгаа одоо машин тэргэнд бол 500 төгрөг бол одоо 1000-аар тогтооё гэж ингэж шийдлээ. Хотын машин хөдөө яваад бусаад ирэхэд нь авахгүй. Авахгүй. Бүгдээрээ хотын номер авах юм байна. За харин одоо тийм асуудлууд гарч ирж байгаа. Тэгэхээр хэрвээ хөдөөний машин хотын номер авчих юм бол хотын нэг 30 мянган хурамжлалтай л нөхсөн. Ийм л юм болж байгаа. Хэдэн төгрөг? 30 мянгаар төлнө гэсэн үг. За. Хотын машин гэж тооцохдоо 30 мянга, хөдөөний машин гэвэл одоохтаа орохдоо 1000 төгрөг. Хөдөөний машин орж ирэхэд 30 мянган төгрөг төлөх юм уу? Үгүй ээ. Хөдөөний машин хотод номер авч залгдах юм болоо. Аа за за. Торгуулна уу? Аа үгүй ээ. Суур хураамжинд нь орчихгүй. Тийм. Тусаа. Тийм. 100% зүүн жил явж байгаа туул гэдэг ч юм. Аа. Сая бол баруун дугуйд одоо нэг өргөн төлөв хийсэн. Таны бол хотоос мөнгө гэсэн. За хоттой батуулд орохтой бид нар ямар хэмжээнд төгссөн юм хэвчлээ. Эхний хоёр баруун бол хойшоо явж байгаа юм дээр төлбөр урахыг хотын өрөнгөөр уултаар хийгээд орж байгаа өрөнгөө хот ав. А гарч байгаа манай замыг эзэмшиж байгаа зохиол. Тэгэхээр өөрөөр хэлбэл гарч байгаа. Тэгээ нэг тоолгой ийттэй. Хууч яадаг вэ гэхээр хотын өрөөж үн төвчэн тэр нэг байдаг. Цаа нөгөө 51-ийн гарам дээр байдаг жишээний юм замраг үйсэн. Тэгэхээр хоттой өдрөө яриад тоол гэтээ хийгээд төлбөрөө гаргаж байгаа. Төлбөр авдаг хаалгаа хийх нь шүү дээ. Хоёр хэмжээний тоол гэтээ байсан учраас нөгөө 100 өмнө талд явж байгааг манай яам одоо эрэх жилийн төсөвч юм уу цааштай барьяа гэсэн ийм бодлого барьж байгаа. За мөн түрүү бас юу гэрж ян л та газрын асуудал гэдэг зам дээр Эдгээр үүсөө тээзүү Монгол орны хэмжээнд хийгдсэн байдаг. 2020 он хүртэл авцсан юм ямар хөлбөрт байх. Монгол улсын авцсан. За энэ дээр хийгээд бид нар газрын тухай хууль батлагдсанаас өмнө аймгийн засаг дарга ер нь иргэдийн урал одоо бүгдэнд бичиг болсон мэт. Энэ чиглэлийн зам дээр ийм тараасаар юмнаа. Энэ газар дээр одоо юу гэдэг иргэд болон одоо хувь хүчлэг орлохгүй. Гэт тараасан заагт өгцөө.
Цавцан уултар өнөөдөр үйлчилж байгаа цавцан уултар замын тэнгилээс баруун зүүн тийшээ 50 метр 100 метрийн коридорт энэ авцмын эзэмшлэн гац. За мөн энэ дагуу тээцүү үйгцсний дагуу бид нар бас карьеруудын байршлуудад тодорхой хэмжээнд аймгийн засаг дарга нарт болох мэдгэсэн. Одоо барьцсан байшингуудыг яах вэ? Дөхөөд барьцсан. Аа. Гэвь манай тарсцсан бүр 2020 бүр өмнө хийгдсэн. Тэгээ хийгдсэн байгаа. За зарим тодорхой тохиолдолд ганц нэг жишээ бол гарсан зүгээр нэг асуудал. Манай тараасаа хайчханд карьер авсан ч юм уу, үнтэй дуусан ч юм. Аа яг хууль эрх зүйн хувьд бол манайх бичгээ дөрүүлж гсэн байдаг. Засаг дахлахын захирам зогссон байдаг. Зүгээр ямар нэг хэлбэрээр манай тараас руу орсон тохиолдол бид нар шүүх талчсан. За газрын хувьд бол бид нар ингэ шийдсэн мэтээ. Аа зүгээр түрүүн стандарт норм нормтой стандарттай хувьд ярьж байгаа. Өнөөдөр авцсан салбар бол нийт 273 орчим стандарт норм дөрвийг бол мөрдөж ажилладаг. За үүнд бол Америк стандартыг бол 91 оноос эхлээд мөрдөж эхэлсэн. За яагаад гэхээр авцсан салбарт 91 оноос хойш бол Азийн хөгжил банк гадаадын зээл тусламжийн төслүүд бол нэлээ орж ирсэн. За энэ үрэнд юу шат тавьдаг гэхээр олон улсын гэрээ, FDIC-ийн гэрээг бол бид нар мөрдөж эхэлсэн мэтээ. За одоо бараг 20 жил мөрдөж байна. За энэ үрэнд бас зөвлөх, гүйцэтгэх зургийн компаниудтай FDIC-ийн гэрээг явуулдаг. За гүйцэтгэлийн баталгаа, урьдчилгааны баталгаа ерөөсөө л олон улс ингээд шалгарсан тийм гэрээгээр л ерөөсөө манай ажлаа өгч байгаа. За төрөөм бас хэлж байгаа зүгээр яг хөө төрнийх олцоотой гэдэг. Манай салбарын хувьд бол үндсэндээ норм стандарттай хэмжээнд бол авцсан холбоотой өгсөн. Мон авцсан хяналт эдвэн шинжилгээ судалгааны төвөгж байгаа. Энэ төвөг бол нэлээд том ийм институтийн хэлбэрээр явж байгаа. За энэ дээр бол JICO болон COICO-тай хамтарч ажиллаад судалгааны өгөгдөл бол нэлээд өрж байгаа. За одоо Канад, Хойд Европ одоо манайхд ажилт өстэй хоккей дэч Японы хойд хэсгүүд ч юм уу ийм үж нөгөө нэм хасгад 30 40 градусын жил зөрөө гарддаг ийм улсуудын төрслөгийг бол нэлээд оруулж ирээд хамтран судалгаа хийж байгаа. За одоо жишээ нь манай зам яагаа харагдаад яагаа ялгсан гаргалт. За энэ бол нөгөө 130 градус өвдө 30 градус. Тэгээ хасах нийт нэг 60 градусын зөрийн тэсэх материалыг бид нар олох хэрэгтэй байна. За замын хийц ямар байх хэрэгтэй. Ер нь одоо байгаа хийц зөв ландшафт хэлбэрийн юм газрын төлөвлөлт хийх үү. Хизээ наад чи хайрвыг гарах. Аа энэ нь бол гаргаад бид нар олон янзар туршаад үзсэн байна. За өнөөдөр бол шин технологийн асуудал ярьж байна. Олон улсад хэрэгжиж байгаа. Одоо жишээ нь Японд хэрэгжиж байгаа супер асфальт гэж байна л да. Тэр нь яг түгээр одоо юм нөхрөх сүрхэх асфальт байгаа. Энийг нь ус нь ороод өөрө зайлагддаг ийм хэлбэрт л очсон асфальт нь. За мөн дуу чимээ алга болгодог. Нөгөө их чуугаа мөгөнийг тэр нөхрөөгөө зам руу ордог. За буруу орсны дараа замын үзэгдэх байдал муу байдаг. Энэ бол ерөөсөө усан шигсд учраас хувь өрөө байгаа байдаг. Ийм хэлбэр л орцсон байгаа. За зөвхөн хөрөнгөний асуудлууд байгаа. Хэд яхуун. Бид бол богино хэмжээний замыг өндөр өртөгтэй байрх уу? Эсвэл эхний хэлжинд одоо яг 20 оны төлөвлөгөөгөр одоо бүх аймгийн төвд холбоод бонтуудтай холбосон байна. Бас нэлээ тийм ачаалттай замуудаа тийм хэлбэр л оруулах. Энэ бол ачаал бүгдлээ бид тавих. Төрөө нөгөө мэрэгжлийн чадамжгүй боллоо гэж яриад байсан шүү дээ. Энийг гатлахаараа бол ерөөсөө одоо Монгол ч тэгээд байна шүү дээ. Дараагийн сэтгүүгээр төлөвлөлт яадаг. Дараагийн сэтгүүгээр мөнгө хөрлөгддөг. Энүүний мэрэгжлийн тогтцоонд оруулах гол арга бол одоо нөгөө ямар нэгэн төсөл арга хэмжээ эхлэх юм нь бол хөрөнгө мөнгөний эзэн тэр консалтинг авдаг одоо инлүүлж хэрэгтэй. Тэр консалтинг нь бол дохов өөрөө одоо мэдлэг чадвараа юм уу өөрөө жоох хэмжээний хөрөнгөтэй юм уу баталгаатай тэр эзний өмнө алдаа хийвэл өөрөө хариуцлага хүлээж ял хүлээдэг. А тэрнээс л одоо хувийн өмчийн хөрөнгөөр хийж байгаа хөрөнгө оруулалт юм уу барилга байгуулалтын ийм ажлыг тэр улсын мэрэгжлийн хяналтын газрын нэг улсын байцаагч очиж хямдаг ийм одоо тогтолцоо бол манайд одоо халагдах болсон л гэж бодож байгаа. Үүнтэй холбоотой жишээл мэрэгжлийн хяналтын газар бол одоо гадаад орнууд байдгүй. Тэнд юу байдгүй вэ? Тэр стандартын байгууллага консалтинг аудит таны ярьж байгаа энэ байгууллага манай бүх дэд бүтэц хамааралтай асуудал байгаа. Бүгд одоо ерөөсөөр төрийн одоо жишээл мөнгө төгрөг хуваарлахаас хөрөнгө оруулалтын төлөвлөлт хийхдээс хавлал мэрэгжлийн улсууд хөлсний хариуцлага хүлээдэг мэрэгжлийн улсууд одоо хөлсөж яваал ажилладаг байна. За тэгэхээр бид нар энэ
дэлбүтсийн гол дэлбүтсийн асуудлуудыг зөндөө асуудлыг сөхөж тавила. Та бүхний асуудлуудын хамгийн гол нь санхүүжилтийн холбоотой энийг явуулахад мөнгөтэй холбоотой тий тутуу байгаа юм яах вэ? Яавал бид гадны хөрөнгөд татчих болох уу? Юу тутуу байна гэдэг нь ярилаа. Сүүлд бас анхаарах юм зохион байгуулалттай стандарттай холбоотой юм удаа ярилаа. Өнөөдрийн нэвтрүүлгийн зорилго бол угаасаа өөрсдөө асуудлуудыг юм байна гэдэг ахин шин хэлий. Юу хийгдэж байна, юу болохгүй юм гэдгийг бид ахиж ярих. Энэгээрээ бид энэ хүмүүст яг хэмжээний мэдлэг өгөх, одоогийн байдлыг танилцуулах ийм зорилготой юм үндсэндээ ярилцлага боллоо. Биднэрийн энэ ярилцлагыг бас холбогдох хүмүүс сонсож, ялангуяа тоглогч наар хувийн секторын хүмүүс анзаарч байсан гэд найдаж байна. Тэгээд та бүхэн бүгдээрээ идэвхтэй оролцсон талархаж байна. Бид одоо ингээ 7 хоног болгон одоо ийм үржсэн сэдвэрээ яг ийм маягаар төрийн байгууллага хувийн хөвшил иргэний нийгэм нийлээд энэ асуудлыг юм талаас нь ингэж ийм төвшөнд ярихгүй болбол хүмүүс ийм яриа байхгүй болохоор зэрэг хүмүүс ховживээр сургаар ингэж яригдээд байгаа учраас энэ ажил одоо өнөөдөр хийгдээд та бүхэнд их баярлаа. Тэгээд одоо үзэгчдээ бас их баярлаа. Дараагийн 7 хоногт бид гурмсан холбоо нэвтрүүлгийг яг бид одоо сэдвүүд 2-3 сэдв байгаа тэрийг шийдэж яагаад бид нар одоо мэдэгдэн дээр их баярлаа.